Сайн байна уу монголчуудаа, намайг Жанар гэдэг. Миний хувьд 1998 оноос хойш энерги эмчилгээ үйлчилгээ хийж хүмүүсийн зам мөрийг засч ирсэн. 2017 оны 3 сард Монгол улсад хүрэлцэн ирсэн байгаа. За ирсэн даруйда Баян Улгийн аймаг болон Баруун аймгийн ард түмэндээ өөрийнхөө мэддэг чаддаг зүйлээрээ тусалж энергиэр эмчилгээ үйлчилгээ засал зэргийг хийгээд байна. Танаа улсад ирэх болсон шалтгаан гэвэл Арабт Монголоос маш олон жуулчид очдог. Тэр үед Үзбен гэдэг Монголын иргэн намайг энергиэр засал хийдэг гэдгийг мэдээд Монголд очихыг хүссэн. Монголын маань ард түмэнд энэхүү эмчилгээ үйлчилгээгээ үзүүлээч гэдэг саналыг тавьсан юм. Тэгээд л Монгол орныг зорин ирээд байна. Миний хувьд маш олон орнуудад очиж байсан, надад бурхан тэнгэрээс заяасан энерги хүч болоод өөрийнхөө биед байдаг мэдрэмжээрээ бусдад эмчилгээ хийж зам мөрийг засдаг гэж тайлбарлаж болно. Өөрийнхөө чаддаг бүхнээрээ хүмүүс тусалж энэ маань ч олонний талархлыг хүлээж байгаа. Арабт гэхэд олон сар байрлаж хүмүүсийг эмчилсэн, за мөн Москва, Турк хамгийн сүүлдэл гэхэд Солонгост урилгаар ажиллаад ирсэн. Миний хийдэг гол зүйл бол өнөөдрийн нийгмийн ороо бусгай үед хүмүүсийн ажил үйлс нь бүтэхгүй, амьдрал зам мөрөө олохгүй байгаа. Эрүүл мэндэд нь асуудал үүссэн гэд энэ бүгдийг би өөрийн биед байдаг энерги хүч мэдрэмжээр эмчилж зам мөрийг нь засч байна. Надад хандсан хүмүүсийг харцаагаан хил амнаас хамгаалах, ажил үйлс бүтэхгүй байгаа бол зан зүгийг нь зааж өгөх зэргээр олон зүг ядарсан, зүдэрсэн, өвдсөн, шаналсан хүмүүст тусалж байна. За үүндээ ч миний хувьд маш их баяртай явдаг. Оцсон газар бүр маань амсайтай хүндэтгэлтэй хүлээж авдагт нь талархдаг. За энэ бол нэг ёсондоо би хүмүүст буян үлдэж байна гэж өөрийгөө дүгнэдэг юм аа. Миний энэ бүх энергийн хүч мэдрэмж өвдөөцөөс өвлөгдөж ирсэн гэж хэлж болно. За энийх энерги хүчийг би аав ээж хоёр талаасаа өвлөж авсан. Манай аавын аавал гэхэд мундаг отож хүн байсан. За тухайн үедээ маш олон хүнд буян үлдэж авсан гэж ярьдаг. Намайг жоохон байхад миний аав нас барсан. Нас барахынхаа өмнө энэ охин хүнд буян үлддэг ирээдүйд их энерги хүчтэй хүн болно гэж хэлсэн байдаг юм. Аавын маань хэлсэн тэр буян, тэр их эрч хүч авьяас бэлэг надад заяасан юм болов уу гэж боддог. За одоо ингээд аавынхаа хэлсэн гэрээслэл ёсоор олон хүмүүст буян үлдэж өөрийнхөө чаддаг бүхнийг хийж явна. Хэлсэн ярьсан болгон маань хүмүүсийн амьдралд тус болж ажил үйлс нь өөдрөг бүтэмжтэй байдагт нь би баярлаж явдаг та. Миний хувьд Бурхны судраг Куран судраг гол гарын авлага болгодог. Куран судрагт бичснээр нүглийг арилгах, буйныг авиржуулах талаар олон зүйлийг бичсэн байдаг. Тэр сургаал номлолыг их сурвалжаа болгон барьдаг. Хүмүүс над дээр ирээд үзүүлэхэд би тухайн хүний нэр болоод төрсэн жилийг нь асуудаг. За ингээд л тухайн хүний бүх зүйл надад тодорхой харагддаг. Хамгийн ихэнд тухайн хүний биед байгаа бүх хар энергийг биеэс нь цэвэрлэж, дараагийн шатанд тухайн хүний зам мөрийг нь засах тухай хэлж ярьдаг. Хэрэг тухайн хүн өөрөө ирэх боломжгүй бол ах дүү хамаатан садна зургийг авч ирээд засал хийх боломжтой. Өнөөдрийн нийгэмд архи их уудаг хүмүүс архинаас болж ажил амьдралаа алцаар байна. Архины амралтай хүмүүс над дээр маш их ирж байгаа. Эдгээр хүмүүс засал хийгээд тодорхой хугацааны дараа архинаас гаргаж байгааг хэлмээр байна. Зарим нэгэн сарын дараа гарсан байхад 2-3 хоногийн дараач архийг бүр мөс орхисон тохиолдол байна. За харин зарим хүмүүс тухайн хүний онцлог ч юм уу 2-3 сар цаашлаад жилийн дараа архийг бүрэн хайж чаддаг. Ийм хүмүүс надад эргэж ирээд би архиухаа болсон баярлаа гэд талархлаа илэрхийлдэг. Өнөөдрийн нийгэмд хүн болгонд байдаг олон асуудлууд байна. За жишээлбэл гэр бүлийн амьдрал, гэр бүл салалт, үл ойлголцод гээд банкны зээлнэсч болж хүмүүс маш их дарамтанд орсон харагддаг. Энэ бүхнийг би ганц Куран судраа бариад энэ бүх хүнд байдлаас нь гаргаж чадна. Хүмүүс өөрийнхөө цаашдын зам мөрөө яаж залах, бизнесийн үйл ажиллагаагаа хэрхэн өргөжлүүлэх гэдгийг би биш, энэ чигтээ Куран судар тэгээд миний биед байдаг энерги надад тусалдаг. Одоо миний үйлчлүүлэгчдийн дунд банкирууд, олонний танил, нэр нөлөө бүхий хүмүүс их ирдэг. Тэр хүн болгонд би цаашдын зам мөрийг нь зааж өгч тухайн хүндрэлээс нь гарч олон зүүн гэр бүлийг амьдралтай холбож зээлийн асуудал, мөнгөний асуудалд нь ч тусалж байна. Монгол улсад ирсэн даруйда ховдод 50 хоног эмчилгээ хийсэн байгаа. За тэгэхэд ээж нь архины хамааралтай 10 сартай хараагүй хүүхэд байсан. Хүүхэд нь огт хараагүй байсан бөгөөд би энэ Куран судрынхаа хүчээр тэр хүүхдэд эмчилгээ хийсэн байгаа. За хүүхэд маань эмчилгээний явцад бүрэн хараа орсон. За мөн ховдод даралт харгасан хүн байсан. Ямар ч эмчилгээгүй болчихсон гэд надад хандсан. Тэр хүнд эмчилгээ хийсний үр дүнд тухайн хүн маань хөл дээрээ босоод одоо алхаж байна. Мөн хүүхэд гаргаж чаддаггүй өрийн зулаа өнөрлөж чадахгүй байгаа хүмүүс ч надад ихээр ханддаг юм аа. За энэ мэдчлэн эмчилгээ удаан шаардлагатай зам мөр нь уягдчихсан, амьдрал нь урагшлахаа байсан хүнд хүмүүс надад ханддаг. За тэр хүмүүсийг булдаг бол замыг нь заагаад өгөх юмсан, засал хийгээд өгөх юмсан гэж бодсны үндсэн дээр эмчилгээний хоногийг уртасгах тохиолдол олон байдаг юм аа. За миний хувьд Улаанбаатарт 5 сард ирсэн. За ингээд над дээр маш олон хүмүүс ирж байна.
өдөрт 24 цагаарч ажиллах тохиолдол гарсаар байгаа. Тэгэхээр монголчуудын амьдрал хүнд байдалд орсон байгаа харагдаж байгаа юм. За эдгээр хүмүүстэй хийсэн заслынхаа үр дүнг үзэх, нэгэнт хийсэн үйлчилгээгээ дуусгах гээд тодорхой хугацаа заахгүй эмчилгээ үйлчилгээгээ үзүүлж байна. Монголд ирээд ажилласан энэ хугацаанд над дээр ирж байгаа хүмүүсийн бараг 90% нь архинаас хамааралтай гэж ирдэг. Архинаас болж амьдрал нь сүйдсэн, ажил үйлс нь бүтгээ байсан. Үр хүүхэд өнчирсэн зэргээс харахад монголчуудын хувьд муу мухай бүхний илэрхийлэл нь архин байна гэсэн дүгнэлтэнд хүрч байна. Гэхдээ монголчуудын хувьд маш их хүчирхэг хүмүүс шиг санагдсан. Юмыг ойлгох, хүлээж авах тал дээр миний очиж байсан бусад улс орнуудтай харьцуулахад онцгой чанар харагддаг. Би сайн хэлж мэдэхгүй. Маш их зоригтой шийдэмгий хийснээ хийдэг хүмүүс шиг санагдсан. Үүнийг над дээр ирж байгаа, үйлчлүүлж байгаа хүмүүсийн ярьж хэлж байгаа зүйлээс хүлээн авч байгаа. Урагшаа тэмүүлсэн би чадна гэсэн зоригоос нь харж болно. Үүнийг би Чингис хааны удамд монголчуудын ген цуснд нь байдаг болов уу гэж харсан. Мөн Монголын нийгэмд голдуу харцаагаан хил ам атаачтай их байгаа санагдсан. Сайн явж байгаа хүмүүсээ үздэггүй, сайн явж байгаа хүмүүсийн хүлтэнд тэг болдог. Эсвэргээрээ муу явж байгаа хүмүүстэй тусалдаггүй. Ой гутрал бүтлгүй гэр бүл, үр хүүхэдгүй нөхөр сүдрэг 30-40 хүрсэн эмэгтэйчүүд их байдаг юм билээ. Энэ юутай холбоотой гэхээр нөгөө л архитекттай холбоотой. Миний хувьд тийм олон хүний замыг заслаа. Одоо бол бүгд амжилттай, бүтэмжтэй байгаа нь монголчуудын тэр гент нь байдаг дайчин чанарт нь байгаа болов уу гэж бодож байна. За мөн Куран сударт маань байдаг судрын маань ичид оршиж байгааг ч хэлмээр байна. Куран судрын нэгэн адил монголчуудын хүндэлдэг буддийн шашны философч гэсэн байдаг байх. Хүмүүсийн ажил үйлс нь яагаад бүтдэггүй юм бэ гэхээр нэгдүгээр бие биедээ атаархсан атаажтай. Нэг нэгэндээ муу зүйлийг их сандаг. Гэтэл таны хийсэн энэ бүх муу зүйл эргээд өөрт нь муу зүйлийг хураагаад идэг гэдгийг мэддэггүй. Хар санаа хорлол атаажтай бусдад дандаа саад болдог. Бусдыг хорлох гэдэг муу юм сандаг хүмүүсийн бусдад хийсэн бүх хар муу зүйл нь өөрт нь эргээд ирдэг. Өөрийнх нь ажлыг урагшлуулдаггүй. Би үнийг ирсэн хүн бүрт хэлдэг. За ингээд хамгийн сүлд хэлэхэд таны дайсан жисэн тэр хүндээ дандаа сайн сайхан зүйлийг бодох хэрэгтэй. Эсвэргээрээ таны ботсон муу энерги бүр өөдөө хайсан чулуу өөрийн толгой дээр гэдэг шиг зүйл болно. Үүнийг би санаагаараа хэлж байгаа юм биш. Үүнийг хэдэн зуун мянган жилийн түүхтэй бүхэл бүтэн Куран судар гэх шинжлэх ухаанаар хэлчихсэн байна. Ер нь хүмүүн гэдэг амтан өөрийнхөө амьдралаа сайн сайхан хийгээвэл ажил нь бүтэхгүй байсан ч өөр утгаараа барьж хүнд муу зүйл бодохгүй ариун замаар хүнлэг инрэнгүй чанарыг эрхэмлэж чадвал ямар ч өөршөр ямар ч муу мухай зүйлээс зайлж чадна гэдгийг хэлмээр байна. Тиймээс ч Монголын ард түмэн энэ бүх зүйлийг мөрдлөг болгох хэрэгтэй. Дэлхийд 3 том шашин байна. За тэгвэл Куран сударт альва зүйлс сүсэг бишрэлтэй хандах хэрэгтэй гэж заасан байдаг. Бурхны сударт ч мөн адил бичигдсэн байдаг юм билээ. Хүмүүс би сүсэг бишрэлгүй гэж ярихыг би их сонссон. Гэхдээ Бурхны ариун сударт бол ямар ч шашны ном судрыг хүндлэх хэрэгтэй. Альваад сүсэг бишрэлтэй хандах хэрэгтэй. Сүсэг бишрэл гэдэг зүйл нь тухайн хүнийг зөв замд нь оруулж өгдөг ичид гэж ойлгохыг нийт үзэгчдэд хэлмээр байна. За энэ дуу хоолойны тасгал бол хамгийн түрүүнд би дуу хоолой задлах гой сонсогчтой дуурах. Хүүхдүүдийг цаашдаа бэлтгэхтэй буюу уран салбарт ажиллаж байгаа энэ чиглэлээр сонирхдаг хүүхдүүдэд нараа багшийн хичээлийн програмаар одоо хамтарч ажиллаж бэлтгэвэл илүү их үр дүнд хүрэх юм байна гэдгийг олж харж байсан л да. Анх яг энэ загварын салбарт анх орж байхад нараа багштайгаас танилцаад харилцах урлагийн хичээл, жүжиглэх урлагийн хичээл бүгдийг бол багшаавын одоо төвчнөөс л суралцаж байсан. Шанс агентлагийн яг зааж байгаа энэ хичээлүүд маань зөвхөн жүжигчин болгож байгаа тэр залуучуудаа гэхээсээ илүү бас улс төрийн хүмүүс, спорт,
За одоо төрийн байгууллагын хүмүүс юм олон нийтэд харьцдаг тийм хүмүүст бол маш хэрэгтэй гэж бодож байна. Анх нараа багштайгаа маш олон жилийн өмнө нэлээдгүй бараг 10 жилийн өмнө анх танилцаж бид нар бас сургалтанд нь сууж исэн. 2011 онд ТV8 телевиз дээр сургалт явуулж байхад анх танилцж исэн. Миний загварын багш гэх юм бол тухайн үед топ модель уран цэцэг багш байлаа. Нараа багш маань яг жүжигний ур чадрын хичээлийг ордог. Тэгэл бидрийг дасгал хийлгээл хүүхд болгонтой яриад бид бүхний ур чадрыг бас нэмэгдүүлэхэд маш одоо сайн суурийг бол тавьж өгсөн гэж боддог. Бидэнд анх зааж ясан тэр одоо үнэтэй зөвлөгөөнүүдийг нь бол бид нэр аль болох алхам тутамдаа одоо хэрэгжүүлж явахыг хичээдэг. Одоо жишээ нь одоо текст уншлаа гэхэд яаж алдаагүй унших вэ? Амьсгаа хаана хуваарлах вэ гэд энэ бүхнийг одоо багш маань бидэнд бол яг мэрэгжлийн жүжигчин хүн учраас бол анханаас нь маш сайн суурийг нь зөв тавьж өгсөн. Жүжигчин мэрэгчлэр сурахаас өмнө яг энэ жүжигчин мэрэгчлэр сурах гол замыг маань зааж өгсөн хүн бол яа харахгүй манай Шаан цагийн хамтлагийн захирал нараа багш маань байдаг. Тухайн үед 1999 онд нэг л анги авч ирсэн. Соёлын боловсролын жүжигчний одоо суугч ангид нэг л анги авч ирсэн. 180-аад хүүхд өрсөлд баг 200-аад хүүхд өрсөлдсөн байдаг л та. Тэгээд 9 залуу 6 охин авч ирсэн. Тэгээд тэр 9 залууд нь одоо ороод дээрээсээ 2-т ч ихсаад нэлээ өндөр оноо аваад сургуульд тэнцээд орж ирсэн. Тэгээд тэрэндээ бас маш их баярлж багшаар их бахархаж явдаг юм аа. Өгүүлэх хэрэгтний тасгал. Өгүүлэх хэрэгтний тасгал. Дөрөв дэш дашаа. Явлаа. 1 2 3 4 5 6 7 8. Баруун зүг жишээ. 1 2 3 4 5 6 7 8. Нараа огш муу манай Глория загварын агентлаг давхар бид бүхний дүр төрхийг бүрдүүлдэг Матрикс салооны захирал Баачка бид бүхэн хамтран улаан булан нэртэй охид эмэгтэйчүүд тэр тусмаа эмэгтэйчүүдийн манлайлалыг дэмжсэн олон сургалтуудыг бол байгууллага хамт олноор амжилттай зохион байгуулж ирсэн. Тэгээ миний би энэ шанс агентлагт одоо 12 оноос хойш салшгүй холбоотойгоор одоо ажиллаж байна. Шинэ залуучуудыг бэлдэж шинэ боловсон хүчин гэлгүй телевизүүдэд бас бэлдэж байгаа. Ямар ч телевизэд ороод нараа өгшөө дуудаж тэр боловсон хүчийг дахин боловсруулах бас шин төвшөнд аваач. Тэр хүмүүсийн тэр мэдхгүй зүйлийг нээж харуулах үүднээс бол нараа өгшөө тусалдаг. За уран зөвчүүний хуурах за чадвар за дээрээс нь тухайн бараа бүтээгдэхүүнийг тайлбарлан ярих түүнийг хүргэх тий илүү амьлуулах гэдэг юм уу үүн дээр бол нараа багшийн ур чадвар заах арга барил бол надад маш их таалагдсан. Яг ингэ шүлгийч бас ингэж тийм яваастай ингэж уншина гэж зааж өгөн. Тэгэхээр айгүйх алдаж мaldдаг. Бид нар ер нь л айгүйх загнуулдаг байсан. Тэр орчуулгын кино гэдэг том хаалгын үүдийг нэгээд анх орж илаа. Тэгээд одоо бараг өдөө хүртэл кинонд дуу оруулж олон жил явлаа да. Тэгээд кинонд дуу оруулна гэдэг бол бас л жүжигчүүний мэрэгжлийн жүжигчүүний хийх ёстой ажил юм уу гэж бодож явдаг. Олон жилийн дараа хүүхд насныхаа хүсэл мөрөөдөл одоо жүжигчнэрээ явхад бол мэдээж нараа өгшин маань тавьж өгсөн суур боловсрал мэдлэг мэдээллүүд бол надад маш их одоо хэрэг болсон. Тэр хүнийг яг хинбэ гэдгийг маш гярхаар олж хараад аль чиглэлээр яаж явбал зүгээр вэ гэдгийг ер нь бол маш их заа зөвлөдөг. Хүнийг таних чадвар бол асар ихээр хөгжсөн их мэдрэмжтэй багш гэж миний хувьд бол тий. Тэгэхээр нараа өгш бол мэдээж телевизээс салбарт ажиллаж байгаа залуу боловсон хүчнүүд юунд анхаарах хэвээр ялангуяа одоо эфирээр гарч байгаа хүн одоо хэрхэн зөв ярих уу, хэрхэн бие авч явах уу гэдэг энэ талаар бол бидэнд маш их зүйлийг бол зааж сургасан байдаг. Гол нь яг багшийн маань зөвлөсөн тэр бүхэн өнөөдрөөс ер нь бол энэ одоо телевиз, хэвлэл мэдээллийн салбар за энэ урлагийн байгууллагад ажиллаж байгаа шавнарт нь бол маш үнэтэй зөвлөгөө болсоор ирсэн учраас бид нараас багшийнхаа энэ сургаал одоо энэ бидэнд зааж өгсөн бүхнийг нь цаашдаа ч гэсэн одоо энэ амьдралтаа авч явах за цаашлаад бас дараагийн энэ одоо телевизийн салбарт орж ирж байгаа дүү нартаа яг энэ зааж загсан бүхнийг нь бас бүхнээс нь хуваалцахыг бол хичээдэг. Энэ хүнийхээ сайхан үнэтэй сайхан зөвлөгөө хичээл зааж зөвлөсөн хамгийн сайхан тэр хичээлүүдээр нь бие болтлоос явж байгаа гэж би хувьдаа боддгоо. Нараа багштайгаа хамтарч одоо урлагийн тайзан дээр гаргасан
олон 10 хүүхдүүд байдаг. Эдгээр одоо шавнараасаа дурдах юм бол жүжигчин Дүлгэн Аюуш байна. За Амгалан Баатар байна. За жүжигчин Инхчин байна. За гих мэтчлээ одоо олон хүүхдүүд байгаа. Загварын тайзан дээр гарсан буюу олон улсын мисийн тэмцээнд оролцсон хүүхдүүдээс мис Баяр Цэцэг байна. За үүнээс гадна бол загварын тайзан дээр амжилттай сайн ажиллаж байгаа олон сайхан хүүхдүүд байгаа. Ирээдүйд бол илүү их одоо өндөр мэрэгжлийн хэмжээнд тайзан дээр илүү амжилттай ажиллахыг хүсэж байгаа бол шанс агентлагт нараа багшийн сургалтанд заавал хамрагдаж өөрийгөө хөгжүүлээсэй гэж миний зүгээс хүүхдүүдэд одоо хүсэж байгаа зөвлөгөө өгмөр байна. Миний энэ телевизийн салбарт ажиллаж байгаа яг энэ телевизийг ямар хүмүүсийг авах уу, ямар хүнтэй ажиллах уу, цаашид энэ хүний чиг үүрэг гэдэг юмыг бас хажуунаас мань зөвлөж байдаг бас талхаж явдаг илэрхийлмээр байна. Багштай, багшийнхаа ажилтны сургалтанд бүх зүйлд нь чин сэтгэлээсээ амжилт хүсье. Багш хүний үүднээс, ээж хүний үүднээс, эмэгтэй хүний үүднээс зөвлөж зааж сургадагт нь баярлалаа гэж бас багштай хэлмээр байна. Бүх зүйлд тань маш одоо хамгийн сайн бүхнийг бас хүсээрэй. Тандаа баярлалаа. Цаашдынх нь ажил хөдөлмөрт өндрөөс өндөр амжилтыг хүсээрэй. Тандаа маш хайртай шүү. Бас багшийнхаа ажилд амжилт хүсье. Тандаа маш их баярлалаа гэж хэлмээр байна. Кино болон рекламын тоглох сонирхолтой цоглог хүүхэд залуус та бүхнийг жүжигчний сургалтанд урьж байна. Бид шин дүр төрхийг бүтээн. Мэдээллийн лавлах 1919-50. Идэх тусан улам амттай. Цагаатгын үтс 11 33 22 77 1919. Ноён пицца 10 жилийн ноён бинт хүргэе. Цагаатгын үтс 33 22 77 1919. Улаанбаатар олон улсын кино наадам 2018 оны 10 дугаар сарын 22-ноос 28-ны хооронд 10 дахь жилдээ зохион байгуулагдах гэж байна. Наадмын хүрээнд дэлхийн алдарт Канны наадмын найруулагчдын 2-7 хоногийн 50 жилийн он шилдэг кино бүтээлүүд, онцлог орон Оросын шилдэг кино бүтээлүүд болон 2017-оос 2018 онд бүтээсэн Монголын кино уралдаанд шалгарсан шилдэг кино бүтээлүүд болон Канн, Берлин, Торонто, Венец зэрэг олон улсын кино наадамд шалгарсан Австрали, Герман, Колумб, Исланд, Монгол, Оросын холбооны улс, Франц, Чили, Япон гэсэн 8 орны 16 кино бүтээлийг Тэнгис кино театрын дэлгэцнэ. Бинес цаашаа тисэхгүй. Би чадахгүй. Юу ярьж байгаа. Хаяа явш. Наваг ингэ зовооч байгаа. Чи намайг халаад байл. Намайг халаад байл. Би хөрхийг хүсэж байна. Чи юу гэлэхгүй. Төдийгөөс өдий хүртэл 10 жил нөхрөлчгөөд тийм юм явж байж болохгүй. Тав энэ хэцүү. Жохон амраад. Тэгэл цаашаа яваа. Алахгүй юм тест тий. Алахгүй. Алахгүй юм. Алахгүй. Тэгвэл хэрэг алахгүй бол би тэгвэл би чиний чөлөөний бичгийг хулгаалсан. Ганц чөлөөний хуудснаас л найзыг ална гэж байхгүй. Хаа? Хөөстэй. Чи яасан дүүцэн юм бэ? Би тэгвэл чөлөөгөөр гараад явж байхдаа чиний хайртай байсан дулмаг
өөр юм болгож идэлсэн унтсан. За яах. Тэгвэл миний юм чиний юм миний юм. Ингээд хоёулаа дундаа нэг найз өсгөтэй л болчлоо. Яасан дүүрдсэн нэг юм өгөх шүү дээ. Хоёулаа тэгвэл болмаа дээр энд очноо. Заяа. Чи эргүй юу бүү юу? Яг үү. Тэгвэл дарга битээр чиний идэх ёстой байсан пиццаг баян хураад иддэг байсан. Миний пиццаг уу? Тэ. Дарга тоёроо. Угаасаа амар амтай байдаг байсан юм чи. Ийм яаж хийдэг юм? Алаа даа. Алын чог. Алаа. Ух. Пицца 10 жилийн айн минь түргий. Мэдээллийн лавлах 1919-50. Дэлхийн өндөр хөгжилтэй улс орны хөгжлийг гагцхүү инженерүүд эрдэмтэд тодорхойлж чиглүүлдэг. Дэлхийн дахинд техник технологи асар хурдцтай хөгжиж байгаа. Мэдээлэл технологийн 90 зуунд манай улс өсвөр залуу үеийнхэн хүүхэд багчуудад багаас нь техникийн боловсрал мэдлэг олгох хэрэгцээ шаардлага байсаар байна. Тэгвэл дэлхийд нэртэй шилдэг Монгол инженерүүдийг бий болгоход үнэтэй хувь нэмэр оруулж яваа Unimat Education компаниг бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ онцолж байна. Шинжлэх ухааны бейстэй лаборатори болох сонирхолтой. Тэгээд энэ шинжлэх ухаан, техник, инженер энэ STEM хөтөлбөрийг илүү их өргөжүүлэх, илүү дэлгэрүүлэх, тэгээд олон нийт болон оюутан залуусад илүү хүргэх. Тэгээд тэдний сонирхлыг илүү энэ салбар руу татаж оруулах. За тэгээ ер нь бол бидэрт бол бүтээлч иргэд төрүүлэх ерөн зорилго болоо. Монгол Улсын боловсролын салбарын технологийн сургалтад дэвшилт гаргах, шинжилэл хийх зорилгоор тус компани ерөнхий боловсролын сургуулиуд, техник технологийн коллежууд, техникийн мэрэгжлийн их сургуулиудын сургалтын хөтөлбөрт Unimat бүтээлч машиныг нэвтрүүлэх болжээ. Оюутан сурагчдын шинжлэх ухаан, электроник мэдлэг боловсрол, ур чадварт нь томоохон хөрөнгө оруулалт хийх гэсэн тэдний зорилго амжилттай хэрэгцээр за өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 300 гаруй сургуулиудад Unimat боловсролыг нэвтрүүлсэн байна. Боловсролын яамнаас батлагдсан цөм хөтөлбөрийн хүрээнд сүүлийн 11-12 дугаар ангиудад ингээд сонгон маркаар хүүхдүүд технологийн хичээл ч юм уу янз бүрийн хичээлүүдийг ингээд наривчлсан ингээд сонгох боломжтой болсон. Тэр чиглэлээр зарим сургуулиуд өөрсдөө илүү инженерийн мэдлэг олох сургуульч гэдэг юм уу математикаар гүнзгийрсэн гэдэг юм уу те янз бүрээр ингээд өөрсдөө томчсон байдаг. Энэ хүрээнд бид нар яг тусгаалan хөтөлбөрүүдийн зохиож өгдөг гэсэн. Тэгэхээр тухайн мэдээж сургуулийнх нь өөрсдийнх нь сонирхол, бодлого, зорилгын хүрээнд нь хөтөлбөрүүд орж ирдэг гэсэн үг. Unimat Education компани хамт олон зохион бүтээгч болох хүсэлтэй хүүхэд багчуудад зориулан клуб үйл ажиллагааг тогтмол явуулж байна. За ингэхдээ шинжлэх ухаан, технологи, инженер, математикийн цогц боловсролыг дэлхийн хэрэглээнд хурдцтай нэвтэрч байгаа хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжтөөр тулгуурлан тухайн хүүхдүүдэд сонирхолтой шинэлэг аргаар хүргэдгээрээ давуу талтай. Энд тухайн хүүхэд сэтгэн бодсон санааныхаа загварыг гаргахаас эхлээд яаж хөдөлгөөнд оруулах гээд техник технологийн боловсролыг илүү бодитоор олж авдаг юм. За манай дугуйлан бол 8 наснаас дээш хүүхдүүд ихтэй эмэгтэй хүүхдүүд сурч сууламжтай. Манай дугуйланд одоо эсэж орсон хүүхдүүд бол 3 үе шаттайгаа суралцдаг. Эхний үе шат нь бол энэ машинууд дээр одоо чөлөөтэй сайн ажил сурахын тулд ийм амтны дүрснүүд хийж эхэлдэг.
идэвхтэй байгаа. Тэгээд жишээлбэл хүүхдийн гэр бүлийн тоглоомч юм уу. Ийм дүүснүүдээ маш нарийн сайн хэмжээгээр нь хийж сурсныхаа дараа 2 дахь шатны хөдөлгөөнд автомат тоглоомууд хийдэг байгаа. Жишээлбэл одоо мөргөлдөж байгаа арга ихэмжлэн тэргээр одоо хүүхдүүдийн автомат тоглоомууд бас байна. Тэрнийхээ энэ шатаа дууссныхаа дараа өшөө механик энгийн цахилгаан схем орсон ийм тоглоомууд хийх боломжтой. Зөвхөн энгийн тоглоомуудаа бол харьцангуй техник хэрэгжүүлдэг механизмуудыг ашигласан навигчил хэмжээ дамжин маш шаардсан ийм хүүхдийн сэтгүү хөгжүүлэлт нэлээд нэмээ тустай ийм тоглоомууд байдаг. Мэдээж цахилгаан хэлхээний хичээлүүдийг үзэж байгаа судалж байгаа учраас одоо юу гэдэг сүүлийн үеийн одоо электрон цахилгаан тоног төхөөрөмжүүд эдгээртэй одоо харьцаж сурах тийм ээ. Тэгээ одоо юу гэдэг энд байгаа хэлхээнүүдэд бүх юмыг нь бол хүүхдүүд өөрсдөө ухсраад тийм ээ. Тэгэхээр энд нөгөө сургалт явж байгаа учраас эхлээд цаасан дээр эсхийн зургийн зурдаг дараа нөгөө snap circuit гэдэг манай одоо энэ хичээлийн одоо хамгийн одоо нэг хийгдэж байгаа хэлхээ байгаа л та. Энэ хэлхээн дээр нөгөө зурсан хэлхээгээ эхлээд өөртөө ухсарч үзүүлээд тэгээд ажиллаж явах юм бол яг нь дараагийн одоо биет бүтээл болгоод одоо энэ машинаа ухсардаг гэж байна. Миниматын машин дээр модоор хийсэн одоо деталь болоод нөгөө хийцүүдийг энэ одоо хөлөг тасраа цахилгаан хэлхээг нь ухсраа тэгээд тэрийг хөдөлгөөх өдөрдох одоо тийм яг одоо тэгсвэл энэ бол бас яг нөгөө модоор хийгээд тэгээд яг миний одоо цахилгаан хэлхээг нь бол одоо яг энэ Юномат хөтөлбөр маань өөрөө онцлог нь гэх юм бол физик, science гэж шинжлэх ухааны буюу хими анги те хими биологи анги гэдэг байгаа. Тэгээд зураг хөдөлмөрийн анги, тэгээд технологийн анги, за тэгээд бас математикийн хичээлийг ингээд энэ 5 хичээлийг хамтд нь интеграцлаад хөтөлбөртөө оруулах боломжтойгоор маш онцлог байдаг. Яагаад гэвэл одоо манай төхөөрөмжүүд дээр тодорхой хэмжээний бүтээл хийхийн тулд эхлээд хүүхэд зураг зурж байгаа. Зураг нь зөв байна уу, үгүй байна уу те. Яг тэр зургийнхаа дагуу тэр бүтээлээ хийхэд одоо хийж байгаа бүтээл нь ажиллах уу, ажиллахгүй юу гэдэг чинь бас нэлээд нарийн техник хэрэгтэй болж байгаа. Тэгэхээр ингээд айгүй олон төрлийн ингээд чадварыг нь сорж байгаа гэсэн үг л дээ те. Австри улсад бүтээгдсэн Юномат-ийн аюулгүй ажиллагааг хангасан олон үйлдэлтэй бага урын технологийн тоног төхөөрөмж нь үйлдвэрийн том хэмжээтэй токер, өрөм, хөрөө, фризер, точил гэх мэт суурь машинуудыг ширээний болгон жижигрүүлж бага насны хүүхдүүд болон эхлэн суралцагчдад зориулан үйлдвэрлэсэн бүтээлч машин юм а. Сүүлийн 10-ад жил Европ, Хойд Америк, Азийн улсуудын ерөнхий боловсрол болон ихтэй сургуулиудын технологийн хичээлд маш түлхүү хэрэглэгдэж тэр тусмаа боловсролын системд нь нэвтрэх болжээ. Харин энэхүү дэлхийн боловсролыг Юномат Education компани их орондоо нутагшуулж шинжлэх ухаан техникийн боловсролыг олон улсын түвшинд хөгжүүлэх зорилго тавин ажиллаж байгаа юм а. Юномат төхөөрөмжүүдийг ер нь ашигласнаар хүүхдүүд сэтгэн бодох чадвар нь илүү хөгжиж байгаа, зохион бүтээгч авьяас нь илүү нээгддэг. Тэрнээс хамгийн гол нь хүүхэд хоёр гараараа маш сайн юм зохиож бүтээх юм ажиллагаа сурдаг. Тэгээд мөн биедан болон баг хамтаа олноор ажиллах чадвартай болдог. Тэгээд хамгийн гол нь зүгээр практикаас гадна юм практик дээр суурилсан юм илүү хийх боломжууд гардаг. Ихэнхдээ сургуулиуд дээр болохоор айгүй онлайн түвшинд илүү их заадаг бол Юномат хөтөлбөрийг хэрэгжүүлснээр практик дээр хүүхдүүд өөрөө гараараа юмыг зохион бүтээх, урлах, за бүр явандаа ингээд робот электроникжуулах, ингээд конструкт бүтцээс электроник бүтц рүү ингээд хувьсаж оруулах гэх мэт маш олон ийм шат амжилттай хөтөлбөрүүдийн ачаар зохион бүтээгч за Монголын ирээдүйн шилдэг инженерүүд ч болж төрөх боломжтой болж байгаа. Гаргасан зургийнхаа дагуу машин дээр ажиллаад өөрсдөө гараар ингээд юм хийгээд хийсэн юм хөдлөөд яваад энэ төр хэрэгцээгүүд их оромтой баяртай байт юм л да. Одоо манай энэхүү улсын сургуулиуд чинь голцууд бүр дээр Оросын том тоног хөрөмжтэй ганц хайхын тоног хөрөмж байдаг. Тэгээ хүүхдүүдтэй хичээл ороход нь голцууд нэг ном уулуулдаг. Номон дээр одоо суугч дээр тэдэр сэтгүүл хуул гэдэг юм. Эсвэл жижигхэн зураг зурулдаг. Тэгээд хүүхдүүд бол яг үнэндээ жимнээс бол технологи хичээл дээр
олигтой боловсруулж чадахгүй байгаа л гэж бодод байгаа юм да. Тэгээ бид нар болохоор зэрэг тэр байдлыг багчсан засах зорилготой. Би энэ хагасан их гоё байсан. Энэ төхөөрөмжн дээр нь ажиллана. Тэгээд бас гахаага ярьсныгаа дараа өөрөө үзэн тэгээд гоё болсон байна уу гэдсэн харна. Хамгийн гоё нөгөө төхөөрөмжн дээр нь ажиллана. Тэр нь их гоё байдаг. Энд ч тэгээд маш их зүйл сурна, мэднэ. Тэгээд бас гарын эвдүүтэй болно. Их гоё. Та нар итгэхгүй байгаа бас өөртөө ирж бас өөртөө ажиллаж болно төхөөрөмжн дээр нь. Тэр гоё тийм та нар бас өөртөө мэдэрээ. Намайг Атганбаатарын андин гэдэг би 47 дугаар сургуулийн 4-ийн ангид сурдаг. Сармагчин өнөг тэгээ үсээрээ дамжлаг хөөхөд энийг хийхэд хэцүүлдэг. Энэ дугаарыг би 2 хоног явсан. Миний хийсэн зүйл бол нэстэг дээр бас сансын үлэг хийсэн. Олон юм хийдэг тэгээ бас электрон ангид ажилладаг нь илүү гоё. Найзуудаа манай дууд нэрээрээ. Монгол улсынхаа хөгжилд хувь нэмэр оруулах чадвартай, бодит боловсралтай хүмүүс асар их хэрэгтэй байгаа юм үед тэднийг бага наснаас нь бэлтгэх их улсад гар бие оролцож яваа Unimat Education компаниг бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ үзэгчдэд онцлон танилцууллаа. Хэрэв үзэгч та Unimat боловсролын талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл 95 1068 8918 0170 дугаар утсуудаар тодруулах боломжтой. Самцхан үзэгчтэй баялаг бүтээгчдийг дэмжин нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч та бүхэнд хүрч байна. Бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ уламжлалт анагаах ухааныг орчин үеийн техник технологитой хослуулан эрүүл Монгол хүний төлөө баялагийг бүтээж байгаа Одтан уламжлалт эмийн үйлдвэрийн доктор Баатар брэндийг онцолж байна. 400 гаруй жилийн өмнөөс таслалны өдийг хүртэл уламжлан ирсэн говийн маран бод эмжоор дамжуулахыг 10 дахь үеийн шав хүний гавьяа дэмж Баатар үргэлжлүүлэн Одтан эмийн үйлдвэрийг байгуулжээ. Монгол уламжлалт анагаах ухааны эм тан хүнс биологийн идэвхт бүтээгдэхүүнийг энд үйлдвэрлэн гаргаж дотоодын зах зээлд нийлүүлж байна. Одоо тус эмийн үйлдвэрт 4 төрлийн цай, 100 орчим эм тан, мөн эрүүл мэндийн гол сайхны бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байна. Тэр гашуун амт бол цайнд их байна. Цай ууглаар тэр гашуун амт ингээд их сайхан ингээд хүний биед үйлчлээд ирэхлээр хүний хийн системүүдийг сэргээгээд тэгээд нөө цай чинь хүний их сэргэлэн болгодсон хий цусны эргэлтийг сайжруулах. Энэ цай бүхэн бол бүгдийн тэр хий мах хотыг ингэж дарж өгч өөрөө мөн чанар нь бол гашуун амттай цусны эргэлтийг сайжруулж байгаа. Дан ногоон хоолтой хүн бий. Ногоон хоолтой хүний хоолыг яаж гаргадаг юм бэхлээр халгай. Халгайг одоо энэ Солонгос энэ дор манай Азийнхан бол хаврын ихэнх сарын энэ шиний одоо цагаан сарын 15 жоохон өнгөрөөл даяараа халгайтай цай хоол иддэг. Тэрний үгээр ногоон дотор байгаа хорыг арилгадаг. Тэгэхээр одоо бүх ургамал мод энэ жимсний хорыг арилгадаг ард нь тийм юм аргатай. Орчин үеийн анагаах ухаан чийтгэд төвхтэй байгаа зарим өвчнийг эмчлэх, онцлох, урдчлан сэргийлэхэд уламжлалт анагаах ухааны арга бий болгоход тодорхой ажлуудыг энд хийж байна. Ингэхдээ дэлхийн анагаах ухааны үзэл баримтлалыг шин түвшинд гаргах, дээд эрүүл мэндийн онол хэмээх эмнэлт зүйн шинэ аргыг Монголд анхудаа боловсруулжээ. Дээд эрүүл мэндийн энэ онол үзэл баримтлалын үүднээс болвол 8 бүрэлдэхүүн хэсгийн тухай яриад байгаа юм. Дээд эрүүл мэнд гэж. Бие эрүүл, ухаан саруул, сэтгэл цэвэр, хийн эргэлт тэгш, амин орчин цэвэр, амин орон цэвэр, ухамсар төгс, сэрэмсэр төгөлдөр,
орон тааламжтай байж дээд 3 хүчинд зогсож амьдрахыг хэлнэ гэж байгаа юм. Дээд 3 хүч гэдэг нь одоо universe буюу одоо огторгүй нар сарны нөлөө, тэгээд газар дэлхий, газрын усны, газар уул ус, төрсөн газар, унсан газар угаасан усны нөлөө. Энэ дээд 3 хүчний нөлөөнд зогсож амьдрахыг дээд эрүүл мэнд гинэ гэж ингэж яриад байгаа юм. Оюутан эмийн үйлдвэр нь уламжлалт эмийн үйлдвэрлэлд тавигдах MNS 5524-3 2015 стандартын дагуу баригдсан бөгөөд сүүлийн үеийн тоног төхөөрөмжийг үйлдвэрлэлдээ нэвтрүүлжээ. Одоо тус эмийн үйлдвэр нь үндсэн 3 хэсгээс бүрдэх бөгөөд үйлдвэрийн шат дамжлага бүрт ISO 9001:2015 GMP шаардлагын дагуу энд үйлдвэрлэл явагдаж байна. Ерөнхийдөө эмийн үйлдвэрүүд бол ерөнхийдөө 3 бүстэй байдаг. Одоо А бүс, одоо B бүс, C бүс гэдэг. А бүс нь болохоор яг үйлдвэрлэлийн процесс явагдаж байгаа хамгийн одоо ариун байх хэвээр бүс нь байдаг. Одоогийн энэ бидний ирсэн байгаа энэ хэсэг болохоор ерөнхийдөө үрэлдэх өрөө, энэ болохоор холих, нундаглах өрөө. Тэгээд цаашаа савлгааны хэсэг рүү ингээд орж байгаамаа. Холих өрөөний хувьд гэх юм бол ерөнхийдөө бүх одоо 2-оос дээш орцтой одоо бүтээгдэхүүнүүд бүгд холигддог. Одоогийн байдлаар бол бид нар манай уушиг цэвэрлэх цай, одоо уушигны бүх төрлийн өвчин цай, уушигны цэвэрлэх цайг савлж байна. Энэ маань болохоор ерөнхийдөө нэлээд нундаг байдаг. Дандаа ургамлын үндсүүдээр идэг болохоор нэлээд их юм нундаг босдог. Тэгээд дээрэс нь энэ хар манжингийн нундагласан бэлтгэл хоёрыг савлж байна. Ерөнхийдөө манайхаа эмийн үйлдвэр гэдэг утгаараа манай цайнууд болон ийм хүнсний нэмэлт бүтээгдэхүүнүүд маш ариун цэвэр халдваргүй зүтгэн цэвэр орчинд одоо сарал бүсээс ариутгагдаад дамжигдаад дахиж энэ үйлдвэрлэлийн шатанд ороод цэвэрлэгдээд ариутгагдаад гарч ирж байгаа бүтээгдэхүүнүүд одоо энд савлагдж байгаа. Уламжлалт эм бэлтгэл нь хүний биеийн дархлааг өндөрсгөж үсэрхийллийг удаашруулах ач холбогдолтой. Сүүлийн үед уушиг цэвэрлэх байгалийн гаралтай бүтээгдэхүүн буюу цайны эрэлт ихэлсэн. Ялангуяа одтон уламжлалт эмийн үйлдвэрт бүтээсэн доктор Баатар брендийн уушиг цэвэрлэх цай хамгийн эрэлттэй байгаа юм. Агаар импортлолтой тоосчлттой орчин нөхцөлд ажиллаж амьдардаг, тамхи татдаг, уушигны хатгалгаа тулсан ямар ч насны хүмүүст энэхүү цай нэн тустай бөгөөд бүтээгдэхүүн нь энгийн цай гэхээсээ илүү ангаах эм хэмээн нэрлэгдэжээ. Одтон эмийн үйлдвэрт үүнээс гадна ядаргаа тайлах, дархлаа сайжруулах, эрүүлжүүлэх 4 төрлийн цай үйлдвэрлэгдэж байна. Энэ уушиг цэвэрлэх цай маань одоо ямар ач холбогдолтой юм бэ гэхээр одоо уушигт байгаа микротоосонцор одоо тамхи татсан хүний одоо утаа унаар болон одоо уушгийг ерөнхийдөө цэвэрлэж уушгийг тамиржуулдаг. Уушгаа намар одоо тамиржуулж эрүүлжүүлснээр ямар ач холбогдолтой гэхээр өвөл ханаа төрөхгүй одоо агаар туслын замаар халддаг өвчнгүүдэд одоо бага өртдөг. Дараагийн бүтээгдэхүүн маань гэх юм бол энэ манай хар манжингийн нунтгалсан бэлтгэл. Энэ нь болохоор нялх хар манжинг одоо ингээд ирчээд ариутгаад ийм цай хэлбэрийн бүтээгдэхүүн болгоцсон. Энэ маань болохоор цусан дахь сахарыг маш хурдан задалдаг. Нойр булчирхай одоо ерөнхийдөө грэв өвчнөд маш сайн, булчирхай өвчнөд сайн. Тэгээд цусан дахь холестериныг маш хурдан бууруулдаг. Тэгээд С витамины агуулмж маш өндөртэй ийм бүтээгдэхүүн байна. Дараагийн энэ бүтээгдэхүүн маань болохоор ядаргаа тайлах цай байгаа. Энэ цай маань болохоор маш гоё амттай. Ерөнхийдөө гоё банштай цай ч юм уу өдөр тутмын цайны хэрэглээндээ хэрэгжилж болдог. Маш их хүчил төрөгч ялгаруулдаг ургамлууд энэ дотор орсон байгаа. Энэ тийм учраас хүний тархины цусан хангамжийг хүчил төрөгчөөр одоо хангаж өгдөг. Мэдрэлийн гаралтай ядаргаа, нойр гүдэлтийг арилгаж өгдөг. Тэрнээс гадна нохоо шуу болон одоо борол замны шар цэцэг гэх мэт цайны ургамлууд орсон учраас маш гоё юм цайны амттай. Хаврын 4 хөрөв хатаасан халгааны авчин бүтээгдэхүүн байгаа. Энэ маань болохоор хоолндоо одоо ингээд амтлагч хэлбэрээр хийж болно. Кофе цай шиг найруулад уучдаг ийм паудер бүтээгдэхүүн байгаа. Халгааны дээр үеийнх нь нэршил бол бам тан гэдэг байсан. Халгаа гэж нэрлэдэг байсан. Бамын бүх төрлийн өвчин цай юм аа гэснийг одоо илэрхийлж байгаа. Дархлаа сайжруулах цай байгаа. Энэ цай маань болохоор бас хаврын 4 хөрөв халгааны авч зөвгийн бал мөсөн чихэр бурамтай. Энийг бол та бүхэн сэрүүний уйлралд одоо хавар намар өвөл уйлралд одоо тогтмол хэрэглэхэд тохиромжтой. Дараагийн бүтээгдэхүүн нь болохоор манай энэ цэцэгт нуг гэдэг эрүүл мэндийн ийм гоо сахны бүтээгдэхүүн байгаа. Энэ маань болохоор яадаг вэ гэхээр хоньны уурэг сүүлний тос, цэцрагны тос, халгааны тос гэх мэт дандаа ийм
санаагүй тосны өвчлөлүүд ихтэй тосоор хийсэн. Биендээ хэрэглэснээр арьсан тэжээл өгнө. Дээрэс нь арьсан дээр гарсан яар шарах, экзем, майжуур юм хуурайшлын гаралтай тэжээл дутагдлаас гаралтай эмгэгүүдэд сайн мөнгө цэцэгт нуг гэдэг тонны сүүлний тостой, цэцэргний тостой юм юу байгаа. Хаалгын тостой яг манай гаргадаг харшлын эсрэг савн байгаа. Энэ маань болохоор хуурайших одоо эмзэг арьстай бүх хүмүүс хэрэглэхэд тохиромжтой. Манай ийм биеийн хотч гээд банны бөмбөлөг байгаа. Уламжлалтын мэдрэлийн 5 аршаан гэдэг ийм 5 аршааныг энэ дотор ингээд шингээсэн байгаа. Ерөнхийдөө мэдрэлийн 5 аршаанд ороход бол мэдрэлийн бүх төрлийн өвчин сайн байгаа. Дээрээс нь энэ маань болохоор улаан давстай одоо хужиртай учраас арьсан дээр гарсан одоо арьсны эмгэгүүдэд сайнаар нөлөөлдөг. Үзэгч та одтон эмийн үйлдвэрлэдэг доктор Баатар брендийн бүтээгдэхүүнийг Номон, E-Mart, Сансар, Миний дэлгүүр, Home Plaza, FS, Наран, Хам бүрэгтэй Алтай центр, Дүүхэ, Алтчин бөмбөрөөс болон Монгол эмийн эмпгэс, Аз фарм, Сарнайх, 50 ус, Еврофарм, Мөнхийн тун, Монфарм, Хүрмэн зэрэг эмийн сангуудын бүх салбаруудаас худалдан авах боломжтой. 1669 оноос одоо өдгөө хүртэл 10 үед дамжсан одоо уламжлалтын эмч маранбуудын одоо жор дамжилгыг орчин үеийн технологитой хослуулад одоо эмийн бүтээгдэхүүнүүд болгоод хэрэглүүлэхэд оршиж байгаа. Энэ бүтээгдэхүүнүүд болохоор одоо өдийг хүртэл одоо бодит амьдралтай, практик амьдрал дээр батлагдсан. Эргээд хүний биед одоо хамгийн үр нөлөөтэй, хамгийн хялбар хэрэглэж болох бүтээгдэхүүнүүд гэдгээр илүү онцлогтой. 400 жилийн түүхтэй 10 үе дамжсан уламжлалтын эмч маранбуудын жорыг орчин үеийн технологитой хослуулан эм тан биологийн идэвхт бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг одтон эмийн үйлдвэрийг үзэгч танд танилцууллаа. Үзэгч таны хэрэглээ бүхэн үндэснийх байх болтугай. Үндэсний үйлдвэрлэлийн хэрэглээ жилээс жил өсөн нэмэгдэж, эх орны үйлдвэрлэл эрчимжиж байгаа энэ үед бид салбартаа өөрийн гэсэн өнгө төрхийг тодорхойлж яваа нэгэн компанийг энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ онцолж байна. Энэ бол эх орныхоо түүхийд түшиглэн үндэсний хэмжээний баялаг бүтээгч арга шагаа компани. Монголын зах зээлд арьсан бүс телений хамгийн том үйлдвэрлэгч болон танигдсан тус компани өдгөө Монголын өв уламжлал, ёс заншлыг дэлхийн хөгжилтэй уялдуулан Монгол цаг брендийг үүсгэн байгуулсан байна. Монгол цаг брендинг гэдгээр анхдагч байсан бол одоо дахиад энийг үргэлжлүүлээд Монгол гэрлийн бүхнийг бас анхдагч болж гарч байгаа баяртай байна. За, Монгол цаг брендийн маань тийм Монгол цаг одоо бас Монголдо анхдагч шин содон бүтээгдэхүүн байсан бол энийг үргэлжлүүлээд Монгол гэрлийн бүхнийг бас шинэлэг содон бүтээгдэхүүн болж байгаа гэдгээр хүмүүс баатран хэлж байна. Салбартаа хангадагч болж цэвэр модоор үндэснийхээ өнгө төрхийг агуулсан Монгол цаг брендийг үүсгэн байгуулагчид энэ удаа тоонон гэрлийн бүрхүүлийг урлаж дотоодын зах зээлдээ нийлүүлжээ. Хэрэглэгчдийн хэрэгцээнд нийцүүлэн хэмжээний хувьд 1 м 20 см болон 80 см гэсэн хоёр төрлийн сонголттойгоор тоонон гэрлийн бүрхүүлийг үйлдвэрлэж байна. Шинэ бүтээгдэхүүн гаргасан байгаа. Монгол тоонон хэлбэртэй гэрлийн бүрхүүл гаргасан байгаа. Энэ маань метр 20 метр 20 хэмжээтэй 80 хэмжээтэйгээ хоёр төрөл гаргасан байгаа. Үнийн хувьд гэх юм бол метр 20 метр 20-ын 400 мянган төгрөг, 80 хэмжээтэй нь болохоор 300 мянган төгрөг байгаа. Одоо айл болгон Монгол гэрээ бариад суух боломж алга. Зүгээр өөрийнхөө орчин амьдарч байгаа орчиндөө орон гэртээ Монгол абжуурыг аваад тавьсан хоноо болохоор яг Монгол орчныг бас тодорхой хэмжээнд үүсгэж чадж байна гэдээ маш сэтгэл хангалуун байгаа. Тооны хэлбэрт гэрлийн бүрхүүлэнд маань үндэсний хээ угалзыг шингээж өгсөн маш онцлогтой. Энэнд маань түмэн наст хээг тойруулан сийлсэн. Тэгээд дундаа бол нацаг доржи хээг бас сийлж өгсөн байгаа. Энэ маань айл гэрт муу мухагаас хамгаалдаг. Мөн эрэгтэй хүнд ээлтэй. Монгол гэрийн тоон яг хэлбэрийг агуулсан. За Монгол хийцээ бас
яг тэн дээрээ шингээсэн, хээ уулзаа шингээсэн Монгол авжуур маань одоо хэмжээний хувьд одоо энэ том өрөөнд зориулсан тийм ээ 120 см-тэй буюу метр 20 см-ийн диаметртэй энэ тооны авжуур байж байна. За тооны авжуурын маань үндсэн хийц бол яг одоо бидний баримталдаг Монгол хийцээ бас алдаагүй түмэн нас буюу хасхээгээ ингээд тойрог маягаараа оруулсан байж байна. За төв хэсэгтээ бол одоо бэлгэдлийн хувьд бас их сайхан манай монголчуудын дээдлдэг нацаг дорж гэж хэвэж байна тийм ээ. Айл гэрийн муу мухагаас хамгаалж идэг эр хүний ноёноор болсон энэ сайхан хийгээ бас төв зэгтэн байрлуулсан. За тэгээд дотор талаар болохоор алхан хийгээ бас оруулсан байж байна. Баг зэрэг жижиг өрөөтэй айл юм уу те эсвэл унтлахын өрөөндөө галтагоондоо сурлуулах боломжтой арай жижигсэн хэмжээтэй 80 см-ийн тоон хэлбэрт гэрлийн бүрхүүл гарсан байна. За загвар дизайны хийцийн хувьд болохоор яг ижилхэн хэмжээний хувьд жижигэрсэн. Гэрлийн тусгал болон асах горимо яг хэвээрээ 3 янзын горимоор асан. Энэхүү тооны хэлбэрт гэрлийн бүрхүүл доош 8 лед гэрэл, тааз руу гэрэлтдэг нэмэлт лед гээд таны өрөөг бүрэн гэрэлтүүлнэ. Орчин нөхцөлдөө тохируулан та 3 төрлөөр асаах боломжтой алсын удирдлагатай. Цэвэр модоор хийгдсэн тул салгаж эвхэх боломжгүй, тааз нь томоороо суйрлуулагдана. Мэргэжлийн хамт олон хот дотор хүргэж суйрлуулж өгдөг учраас үзэгч та захиалга өгөхөд л хангалттай. Үндсэн материал маань өөр ингээд том хэмжээтэй хавтан байдаг юм байна. Том хавтан дээрээ бид бүхэн яг ингээд тооноо тэр чигтэн сийлээд за тэгээд энэ Монгол гэрийн цонхны хэсэг байна чинь тийм цонхны хэсгээ ингээд нэвт сийлээд ухаад авцсан байж байгаа. Энэ мод маань өөрөө ямар ч залгаа байхгүй бүхэл хийц гэсэн үг. Аль нэг газараараа одоо салахгүй угсардаг байдлаар хийгдээгүй ийм бүтээгдэхүүн байж байгаа шүү. За яг одоо бид Монгол цаг брэндээр гэрээ тогтчоосон нэгэн айлт хүрэлцэн ирээд байна. За үзэгч та бүхэн харж байгаах миний арт харагдаж байгаа энэхүү Монгол цаг брендийн маань хувьд за аймагуудын газрын одоо хэмжээ, хил цаагийг яг Монгол улсын одоо газрын зургийн стандартын дагуу хийж өгснөөрөө илүү танин мэдхүү тал дээр ашиг тустай ийм бүтээгдэхүүн байгаа. За Монгол цаг брендийн маань хамт олонны хувьд үндэсний хээ угалзыг бүтээгдэхүүн дээрээ илүү тусгаж өгдгөөрөө давуу талтай. Монгол цаг брендийн маань хамт олон шинээр за Монгол гэрлийн бүрхүүлийг бас хэрэглэгч та бүхэндээ санал болгож байгаа. За бидний танилцуулж байгаа энэ хүү Монгол гэрлийн бүрхүүл маань та бүхэн харж байгаа 8 одоо гэрэлтэй за мөн давхар лед гэрэлтэй гэдгээр онцлогтой байгаа. За мөн одоо хэрэглэгчдийн маань хамгийн одоо таашаас нийцж байгаа зүйл нь юу вэ гэхээр ухаалаг систем буюу за удирдлагатай байгаагаараа давуу талтай. За А дээр дарсан тохиолдолд 4 гэрэл асна. За Б төвчлөр дээр дарсан тохиолдолд 8 гэрэл маань асна. За харин С төвчлөр дээр дарснаар за таазан талдаа тусах лед гэрэл маань асдаг гэдгээрээ бас онцлогтой байгаа юм. Түүхийдийн хувьд болохоор одоо Монгол цаг брендийн хэрэглэгч нар бол аль хэдийн мэдсэн байж байгаа. Мдээгүй хүмүүстэй бас зориулаад хэлэх юм. Монгол цаг брендийн бүх бүтээгдэхүүнүүд цэвэр модоор хийгдэж байна. Модон дотроос мэдээ олон жилийн насчдыг даах үед маш их натурал сайтай, хатуулаг сайтай тийм мод буюу одоо царс мод гэж ярьдаг. Царс модоор бид яг одоо бүх бүтээгдэхүүн хийж байна. Цагны хувьд болохоор нэмгэн зузаанаас том жижигээс хамаараад материалын маань зузаан тийм ээ 1.8 см-аас 2.5 см зузаантай модод хийж байгаа бол одоо манай тооны хувьд болохоор хамгийн зузаан мод буюу 2.5-тай яг хөрөмжтэй модод хийж байгаа. Хүмүүс их том хэмжээтэй учраас хүндүү тогтооход хүндрэлтэй үеж санаа зовоож байгаа тийм. Энэ хатаалтай мод учраас нийт жин одоогоор бол 8-аас 8.5 г болж байгаа. Тэгэхээр хоёрдугаарт нь хүмүүс тогтоолт байхад хэцүү гэж асуу. Тогтоолт нэрээс санаа зовох маань хот дотор хүргэл тогтоолтоо хийж өгөөд угсраад яг ингээ хэрэглэгчтэй асаагаад өгч байгаа учраас ямар ч тийм хүндрэл байхгүй гэдэг бас хэлэхдээ таатай байна. Бизнесийн энэ хөрсөлдөөн дунд хэн шинийг санаачилж чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэн тэр амжилтанд хүрдэг нь энэ салбар дахь бичигдээгүй хууль. Аймс оёмл бүтээгдэхүүнээр хязгаарлагддаг байсан үндэсний үйлдвэрлэл хөгжиж өдгөө импортыг орлох хэмжээнд хүрч урагшилсаар байна. Тэгвэл бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ үндэсний үйлдвэрлэгчдийн түүчээ болж салбартаа үргэлж шинэлэг байж чаддаг арга шагаа компанийг онцоллоо.
Монгол залуучууд тийм ээ нэгдээд Монгол залуучууд энэ Монголдо яаж энэ үндэснийхэн хэв шинжийг агуулсан бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх үү гэж зорж байгаа учраас та бүхэн Монгол цаг брэндээ дэмжиж бид бүхний үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүнийг худалдан авч үйлчлүүлээрэй гэж хүсэж байна. Үндэснийхээ үйлдвэрлэлийг дэмжээрэй Монгол цаг брэнд. Айлгэр албан тусалгаанд өрмөгц өнгө төрөх үнц нь Монгол ахуйг мэдрүүлэх тоонон гэрлэн бүхүүдийг та 3-4 хорооллын 3 бэлэг их дэлгүүрийн 1 давхарт Баялаг ундраа төвийн 3 давхар 149 дугаар дангуун дээрээс худалдан авах боломжтой. Хэрв та үндэснийхээ брэндээр албан тусалгаа гэрээ чимж баялаг бүтээгчдээ дэмжихийг хүсвэл 8811 8370 8088 тэгтэг 25 дугаарын утсаар холбогдох боломжтой. Баялаг бүтээгчдийг дэмжин нэвтрүүлгийн баг Аранга аймгийн Цэцэрлэг хотод хүрэлцээрээд байна. За бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээр эх орондоо за тэр дундаа орон нутагта дэлхийн алдарт сүүний ураг болох амин хүчил 50-ийг үйлдвэрлэж байгаа бага аршинт компани үйл ажиллагаатай хамтдаа танилцах болно. Аранга аймаг бол Монгол улсын хамгийн олон малтай, нийт хонь болоод өхөр сүргийн тоогоороо улсдаа тэргүүлдэг аймаг юм а. Аранга аймгийн гол брэнд бүтээгдэхүүн бол цагаан эдээ. Аймаг орон нутгийнхаа давуу тал болсон уламжлалт цагаан эдээг орчин цагийн технологи, хэм маяг, сав баглаа боотолтойгоор зах зээлд нийлүүлж ашиг шигмийг нь хүртэж байгаа ард түмэн юм. Тэгвэл орон нутгийнхаа онцлог болсон сүү цагаан эдээг боловсруулан эх орондоо баялаг бүтээж байгаа байгууллага бол Аранга аймагт үйл ажиллагаа явуулдаг бага аршинт компани. 2007 онд бизнесийн гараагаа худалдаа үйлчилгээний чиглэлээр эхлүүлжсэн бол өнөөдөр тэд дэлхийд алдартай сүүний ураг болох амин хүчил 50-ийг амин чанар нэртэйгээр эх орондоо үйлдвэрлэж байна. 10 жилийн хойд сүүний уургийн үйлдвэр нээж байгаадаа бид хүмүүс маягт баяртай байна. Уургийнхаа патентийг бол ерөнхийдөө 2016 онд патентаа авсан байгаа. Тэгээд 17 оны 7 сараас эхлэн ерөнхийдөө сүүнийхээ уургийн үйлдвэрийг нээж үйл ажиллагаа чигдрэн ажиллаж байна. 1942 онд туршилтаар батлагдсан 100% органик дэлхийн алдарт сүүний ураг болох амин хүчил 50-ийг бага аршинт компани хамт олон ахтагч болон эх орондоо үйлдвэрлэж байна. Ингэхдээ аймаг орон нутгийнхаа онцлог нийцүүлэн үхрийн сүг үйлдвэрийн аргаар боловсруулж хүний эрүүл мэндэд ашиг тустай амин чанар эрүүл мэндийн бүтээгдэхүүнийг дотоодын зах зээлд нийлүүлж байгаа юм а. Үйлдвэрлэлээ эхлээд удаагүй ч тус компани өнөөдөр алтан болон алтан бус тоогоор 40 гаруй хүнийг ажлын байраар хангаж орон нутагтаа баялаг бүтээж байна. Энд бол оюутан байхад бол талын цагаан мөнөөс амин хүчил 50-д ялгадаг юм туршилт хийдэг байсан. Тэгэхээр энэ туршилтаас үндэслээд энэ сүүнээс бол энэ амин хүчил 50-ийг ялгаж болох юм а гэдэг энэ санаа анх төрсөн. Тэгээ энэ нэг одоо олон жилийн дараа хэрэгжүүлж байгаа. Түүний ураг маань ерөнхийдөө цэвэр сүүгээр үйлдвэрлэж байгаа гэж байгаараа бусад урагнаас онцлогтой одоо Монголдо анхдагч болон ингэж үйлдвэрлэж гаргаж ирж байгаа ийм ураг байгаамаа. Бага аршинт компани үйлдвэрлэж байгаа амин чанар сүүний ураг нь инсулинээс хамаарсан сахарын хэрэглэгчдийн таашаалд ихээхэн нийцэж байна. Энэхүү бүтээгдэхүүнийг сахарын өвчтөй хүмүүс хэрэглэснээр өндөр үр дүн үзүүлж байгааг ч онцолж байсан юм а. За энэ бүтээгдэхүүнийг хэрэглэснээр илгийг хоргоожүүлнэ. Илгийг хоргоожүүлнэ гэдэг маань илгэнд үүссэн хортой нэгдлийг задлаад энгийн нэгд болгон хуургадаг. Мөн цусан дахь сахарын хэмжээг бууруулна. Энэ сахарын хэмжээ бууруулна гэдэг маань инсулинээс хамаарсан сахарын хэмжээг л бууруулна. Цусан дахь сахарын хэмжээг доктортой байлгадаг зүйл маань бол инсулин. Тэгэхээр инсулин уургийн нийлэгчлэлтийг нэмэгдүүлээд өгдөг. Тэгэхээр цуснд инсулин нэмэгдэнэ. Цуснд инсулин нэмэгдсэний гэрээр цусан дахь сахарын хэмжээгээ докторжуулж өгдөг. За мөн тэр бие эсэргүүцлийг сайжруулна. Мөн биеийн цусан дахь цагаан эсийн тоог нэмэгдүүлснээр биеийн дархлааг нэмэгдүүлнэ. Биеийн дархлаа нэмэгдснээр бие эсэргүүцэл дээд зэрэгээ сайжирнаа. Амин чанар гэсэн бүтээгдэхүүнтэй тааралдаад 2 сар болж байна. За миний хувьд бол яг өндөр настан
За хөлөө жаахан өвддөг. Тэрний одоо биеийн эсэргүүцэл бол нэлээд сайжирч байгаа. Монголын ард түмэн өөрийн орны одоо бүтээгдэхүүн байна, цэвэр байна байгалийн. Тэр энийг одоо хэрэгжилж цаашчгаая. Өөрийнхөө юм дээр зуршиж үзвэл сайн байна гэж уриалгаарай. За би одоо энэ ингээд сахарын зүйтэй байгаа. Тэгээд энэ амин чанарын сүүн уургийг хэрэглээд одоо ингээд 7 хонжин 10 гарцнаас одоо ингээд доошоо ороод 6 руу орсон. Би нэг 7 хоног хэрэгжилж байна. Тэгээд энийг 5 хүн ч гэсэн одоо ингээд хэрэглэхийг одоо ингээд зөвлөж байна. Амин чанар сүүн уургийг үл бид нар сахартай өвчтөндөө хэрэглүүлээд нэлээд үр дүнтэй олсон танигдаж байна. За сахарын өвчтөд олон жил удсан өвчтнүүд маань сахарын эмэндээ орсон байгаа. Эмтэйгээ хавсаад сүүн уурыг хэрэглэсэн сахарын хэмжээ нэлээд сайн буурч байгаа. Малчтаас авсан эдэмцэр болох түүхийн эдийг энд боловсруулснаар амин чанар сүүний уургийг хэрэглэгчдэд хүргэхэд бэлэн болно. Сүүнээс уургийг ялган авч хатааж задлан амин хүчил пептидийг гарган авахд 48 цаг шаардлагатай. Тэгвэл энэхүү үйлдвэр нь өдөрт 15 кг, харин жилд дунджаар 3 тонн сүүний хуурай уургийг үйлдвэрлэх хүчин чадалтай. За малчтаас бол бид нэр одоо сүүгээ машинд дуулаад машиндсан тусгүй сүүгээ ээдэн болгож аваад энэ ээднийг бид нэр үйлдвэр түүхийд болгон ашигладаг. За энэ ашигласан түүхийдээ бол боловсруулсныхаа химийн уруул юусны үр дүнд энэ амин хүчил пептид маань энэ шингийн хэлбэрээр ингэж гарч ирж байгаа. Одоо энэ шингийн хэлбэрээр гарсан амин хүчил пептидээ хатаагаад ингээд тодорхой хэмжээний температур хатаасныхаа дараа энэ үнийг хуурай нуудаг байдлаар савлж байгаа. За манайх малчсаас ирсэн түүхий бүтээгдэхүүнээ лабораторийн шинжилгээнд хийж ариутгаад чанарын шаардлага хангасан бүтээгдэхүүнээ хүлээж аваад энэ хатаагч хөрөмжөнд 3 цагт 80-аас 100 градус хатаан ариутгадаг байгаа. За энэ хүү машин нь манай үйлдвэрийн холигч машин байгаа. Манай бүтээгдэхүүн болох амин чанар сүүний уургийг агуулгадж байгаа бүх орц найрлагыг холиод савлах дамжлага руу явуулдаг байна. За энэ хэсэг нь болохоор савлгааны хэсэг манай компаниг эцсийн дамжлага гэсэн үг. Энэ дээр савлахтаа уудал савладаг. Уудандаа 15 грамаар савладаг. Цагт 3 литрийг савлах хүчин чадалтай. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн маань бол анх усан тэгэхэд бол энэ маань уусахгүй. Энэ боловсруулалт хийсний дараа бол энэ усан дууссан ийм бүтээгдэхүүн болно. Энэ үнийгээ бол хуурайгаар энэ боловсруулсан бүтээгдэхүүнөө хатааж энэ хуурай бүтээгдэхүүн болгон гаргаж байгаамаа. Мал аж ахуйн салбарыг мах, сүү, ноос, ноолуур, арьс шир гэх мэт түүхийд бэлтгэлийн хүрээнд харахаас илүү биотехнологи, нанотехнологийн хамгийн ирээдүйтэй үйлдвэрлэл хөгжлийн гарц гэж үзэх цаг нэгэн төржээ. Тэгвэл энэхүү шийдлийг боломж болгон харж эх орондоо баялаг бүтээж байгаа бага аршинд компани цаашид үйлдвэрийн тоног төхөөрөмжийг өргөжүүлж дотоодын зах зээлийг 100% хангах зорилго тавин ажиллаж байгаа юм а. Алстай бол компани зорилго маань тоног төхөөрөмжөө сайжруулах, өшөө өргөн хүрээгээр ажиллах юм зорилго тавин бас ажиллаж байгаа. Хөдөө аж ахуйн салбар бол уул уурхайтай харьцуулахад эрхэм нөхөн төлжөгддөг баялаг. Зөвхөн уул уурхайгаас хараад биш, олон тулгууртай эдийн засагтай болохын тулд монголчуудын хувьд хөдөө аж ахуйн тэр дундаа боловсруулах үйлдвэрлэлээ хөгжүүлэх нь чухал байгаа юм а. Тэгвэл хөдөө аж ахуйн чиглэлээр бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэрлэлийг хөгжүүлэх их үс чухал үүрэг гүйцэтгэж яваа бага аршинд компани үйл ажиллагааг энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ үзэгчдэд танилцууллаа. Үзэгч та 100% эх орны органик бүтээгдэхүүн болох амин чанар сүүний уургийг амгалан хүнсний заах Dragon 2 Гранд Лозагийн 1-10 тоод Аз бармын эмийн сангуудаар тус худалдан авах боломжтой юм а. 100% органик дэлхийн алдарт сүүний уург болох амин хүчил пептидийг Монголд үйлдвэрлэн таны гарт хүрэхэд бэлэн боллоо. Та тус бүтээгдэхүүнийг хэрэглэснээр инсулинээс хамаарсан сахарын өвчнийг 90% бууруулна. Таны биеийн эсрэгүүцэл дархлааг дээд зэргээр сайжруулна. Химийн эмчилгээний хордлого тайлна. Цусан дахь цагаан эсийг нэмэгдүүлнэ. Эдгэрэлтийг түргэсгэнэ. Өндөр насны эд эсийг нөхөн төлжүүлж хөгшрөлтийг удаашруулна. Хүүхдэд дээд зэргийн аминд болж эрүүл өсгөд нь сайнаар нөлөөлнө. Амин чанар сүүний уураг таны биеийн тэнцвэрт байдлыг хангаж таныг эрүүлжүүлнэ. Багвагаар аршаан болтгой бага аршаант компани бүтээгдэхүүн. Энэхүү бүтээгдэхүүн нь оюуны өмчөөр баталгаажсан болно. Амин чанар сүүний уургийг 5 шар даргаан худалдааны төв
10 дугаар хорооллын атусны хуулиард анар төвийн 2 дугаар давхарт 3 дугаар хороолол ажлал их дэлгүүр баруун дөрвөн зам Гранд Плаза улсын эхлэлгүүрийн баруун талд Алтай центр 13 дугаар хорооллын дунд зам Натур худалдааны төв зайсан явах замд Гэгэнт худалдааны төв Томон Томс хаалгаар 1 давхарт Амгалан худалдааны төвийн 1 давхарт Гадсүрт нэрийн дэлгүүрүүдээр Монос Аз фармын бүх энэ сангуудаар болон Архангай, Дархан уул, Орхон, Баян хонгор, Завхан, Увс ховд, Дорногов хэмгүүдээр худалдаалж байна. Чи зүгээр үү? Яагаад надтай нэг ч хариу бичихгүй байгаа юм бэ? Би чинь чамдаа загтал бичсээр л байна. Эсвэл загтлууд минь замдаа саацсан. Хаа нэгтэй гээгцсэн болов? Магадгүй шуудангийн хайрцаг бороонд нарсан. Хонгор минь. Тэнийг хэм бэ дээ? Чиний загтал надад ямар ч саадгүй ирсэн. Харин би чамаагаа зовоохгүй гээд өвдсөн дугаагаа ерөөсө хилээгүй байхгүй юу? Сураг тасарч чамаагаа зовоосон бол намайг үнэхээр уучлаарай. Аз жаргалтай хүмүүс хоорондоо загтал бичдэггүй гэдэг. Хайрт минь чи энд идэхгүй. Тэд нар хадал явдлаар дүүрэн амьдарч байдаг болохоор загтал бичих цаг гардаггүй гэдэг юм билээ. Чамдаа загтал бичнэ гэдэг чамтайгаа хайраа хуваалцах надад олдож байгаа цорын аз боломж. Энэ загтлуудыг бичиж суухдаа би хизээж өөртөө итгэж байгаагүй. Тийм их итгэлийг олдог. Зөвхөн чамдаа л бичих тэр үед л нүд минь нулимсан хатааж, зүрх минь шархаа идгээж, хоолой минь хатаж, сэтгэл бачуурхан зогсдог. Хайр гэдэг үзүр хязгааргүй хүчтэй гэж үнэ юм аа. Хайрт минь чамаасаа загтал авах бүртээ, чамдаа загтал илгээх бүртээ чиний минь хайр надтай хичнээн нандин үнэтэй болохыг би сэтгэлээрээ үргэлж мэдэрдэг. Орой минь ирэх мэ. Сайн байна. Өнөө өрөөнд суудлаас нэг. Өнөөдрийн бүх билет дууссан байна. Маргааш өглөө хөлөө явж байна. Уучлаарай. Би өнөөдөр заавал яг энэ галтэргаар явах хэрэгтэй байхгүй юу? Та юу яаж ядгүйний салгаад үзэл дээ. Ямар ч боломж авахгүй дөө. Уучлаарай. Орой минь. Сайн байна. Хуцаач хийчих. Тэгэж. Боно. Бид нар нөгөө гэмт хэрэгтэн өртөө дээр алдчихлаа. Харин тийм. Энэ өртөө рүү яралтаа нэмэлт хэдүүн явуулахгүй юу? Мэдлээ. За. Баярлалаа. За. Чидэрлээ. Яасан бэ? Өнөө өрөөнд суудлаас. Би бол өөрт чинь тав тодорхой хэлсэн юмс ирэх мэн.
Тийм л дээ. Гэхдээ хин нэгэн зорчигч бодлоо өөрчлөөд уцаасан ч юм уу. Ямар нэгэн за нэр магадгүй шүү дээ. Би шалгаад. Өмнөхөө энэ 25 дугаар галт хэрэг 5 дугаар өдрийн биш байна л та. Ямар ч боломж авах л та. Байхгүй юм. Охин дууссан. Өршөөр юм. Үнэхээр байхгүй. Ямар ч боломж авах. Өршөөр. Сайн минь орой минь. Таасан. Юу, би өнөөдөр галт тэргээр явах хэрэгтэй маа. Тэсэн чинь тасбар нь дуусчих. Та надад тустаач. Яаж? Үгүй би дотроосоо билээд авчих л да. Хин нэгэн зарчигч явахаа болоод суу суудлага гарах чинь бид суу суудлага гарахгүй. Үгүй та яаж мэдчихэж байгаа юм бэ? Би мэдэж байна. Үгүй та намайг сонсоод ойлголт өгөх. Би ойлгох хүсэхгүй байна. Яаж л та. Эрхэм үндэс зорчин явагч та. 25 дугаар галт хэрэг 5 дугаар өдрийн 1-р замаас 5 минутын дараа хөтлөж байгаа бол зорчигч та бүхэн суудлаа эзэлнэ. Уучлаарай. Танд давхраа таалагнууд те саар ботото тийм нэг сэжиг бүхэн эмэгтэй харагдаагүй үз. Цэгийн дуулаарай те. Хараагүй. Агаа утлаад цэцэлгүй. Үгүй баярлалаа. 25 дугаар галт хэрэг 5 дугаар өдрийн 1-р замаас 5 минутын дараа хөтлөж байгаа бол зорчигч та бүхэн суудлаа эзэлнэ. Хөш. Билэгрээ. Яагаад юм бэ? Өшөөр хатагт. Биш үү? Би чамтай заавал очно. Юу ч болсон намайг хүлээж аваарай. Эрхэм зорчин явагч та. 25 дугаар галт хэрэг 5 дугаар өртөөний 1-р замаас удахгүй хөдлөх гэж байгаа тул та бүхэн суудлаа эзэлнэ. Эрхэм үндэс зорчин явагч та. 25 дугаар галт хэрэг 5 дугаар өртөөний 1-р замаас удахгүй хөдлөх гэж Ахаа. Агаасаа таны номны тусгаас энэ унтлаа. Эрхэм үндэс зорчин явагч та. Энэ үү? Тий. 25 дугаар галт хэрэг 5 дугаар өртөөний 1-р замаас удахгүй хөдлөх гэж байгаа тул та бүхэн суудлаа эзэлнэ. Үгүй чи одоо явах галт хэрэг шүү дээ. Стойч. Сайн харж байхад яа би бэ? За, ямар ч юм холдог байгаа. Сайн мэрэ. Энэ тасалбар энэ галт хэрэгнийх хүн биз дээ. Мөн байна. Орж байраа. Орж суудлаа. За.
Бишээ. Сайн байцгаана уу? Сайн байна. Өгшөө. Өгшөө. Ой. Сайн байна уу? Сайн байна. Юу шидэд байгаа юм бэ? Суунаша. За, одоо яг гарах үлээ. Чи гарна шүү дээ. Яа, би ингэж гарлаа. Өгшөө. Суудл. Наашаа суу. За, өршөөгөр би тэр нэг гал тэрэг хөдөлтөд 100 гээд ийшээ суу. Зүгээр. За. Яг. Атэ нүгээрээ. Би үлээ чи юу? Би. За одоо хүний ирэхээр явна уу? Өөрөө ирэхээр явна уу? Залуу хүн юу гэж хүний ирэхээр явах вэ дээ? Залуу зандан цаг гэдэг чинь өөрийнхөө ирэхээр явдаг л харваа шүү дээ. Дурлалдаа хөтлөгдөд явж байгаа хүн хүний ирэхээр явж ээч ч магадгүй шүү. Хов тавилан хүнийг хаашинч хөтөлж болно шүү дээ. За хайрын жичиг бариад хархуу хаа хүрхэв дээ. Болцоонд. За тэр. Би хэлээгүй аа. Чин сэтгэлээсээ дурлсан хайрлсан бүс хүрүүгэн цэцэг бариад очноо, болзноо гэдэг чинь өөрийн ирэхээр явж байна гэсэн үг шүү дээ. Дурлалтаа хөтлөгдөд явж байна гэдэг чинь өөрийн ирэх биш. Нөгөө талд нь хагас ирхэн байна гэсэн. Манай залуудаа болцоонд ганц ч удаа хосож байгаа юм шүү. Болцоо юу нэ? Би залуудаа болцоонд хосож байсан тухайга ярьж байна. Тийм үү. Манай инженерээ болцоонд цагтаа ирнэс байхгүй шүү дээ. Тэгсэн ч гэсэн одоо болтол хоёулаа хамтдаа л амьдэрч юм шүү дээ. Хов тавилан гэдэг чинь энэ дээ. Хожигдчихлоо. Үгүй ерөөсөө гурлаа хамтдаа тоглоо. Зүгээр. Би сайн мэдэхгүй л дээ. Чин заагаад өгч. Ер нь тоглодог юм. Хүн мэдэхгүй чадахгүй гэдэг. Яг хоёулаа тоглоо. За. Гал тэрэг хөдлөө тоглоо. Энэ гал тэрэг түрүү өртөнд цагтаа ирсэн. Цагтаа очно. Цагтаа очихгүй юу гэж? Юу гэж. Би тэрийн өнөөх ажил хийдэг. Бас энэ залуугийн болцоо чинь цаг нартай байдгийн байна шүү дээ. Ер нь их чинь чамайг энэ цэцгийг чи эзэн та хоёрыг мэрлээд үү? Юу таны над мэрэг чинь яг үнийг хэлэх үү? Миний дэ итгэж болтгоо юм шүү. За. Тэр бүсгэд хайртай л үстэй. Мэдээж. Тэр бүсгүй хөөрхөн л байж таараа. Тийм үү? Тэр чамд ямар хамаа байна вэ? Тэрийг харин сайн хэлж мэдэхгүй байгаа. Тэр чинь юу гэсэн үг? Муухай юм. Уулзч байгаагүй. Юу гэсэн үг вэ чи? Яг тэ энийг ойлгож чадаад юу ах вэ? Уулзж байгаагүй, харж үзээгүй ийм хүндэл хайртай болцсон залуу байна. Чи ойлгох юм биш. Энэ ч харин сонирхолтой юм болох шүү дээ. Яс. Энэ байхгүй шүү. Юу? Бүндэнгийн 9 алга. Би аваагүй шүү. Чи яасан сайн сонсож байгаа юм? Би аваагүй. Алаа гаргаад.
Юу? Арга дээрээ. Бундангийн юус би аваагүй. Юу хэдэн нууд? Болдгийн яс. Шүү гоостай байна. Болдгийн яс гаргаад би аваагүй. Сайн байна. Энэ таны зоодлоо. Энэ үү? Тэ? Тэмээ тэмээ. За тасалбараа өгч бол юу шиг шууд. Мам. Юу. Нэг юмхтэй явах хэрэгтэй. Ямар юмхтэй? За би андуурсан юм шиг байна. Оо энэ за баярлалаа. За уучлаарай. За. За баярлалаа. Энд хачихгүй гоочтой надаас. Алин энэ чи. Энэ зэчгийн 7 энд байна. Энэ эзэн орч ирэхгүй. Би байхгүй хөө. Чи дээрээ түрүүн цонхоогод өгсөн юм. Би тэнд унагсан бүх хөдрүүд хамж авсан шүү дээ. Чи ягараа намайг дагдаг. Би байхгүй. Хаана үрээд ирсэн болоо. Гэж хуцаана байна. Энэ гоо юу үг юм бэ? За. Хаана ирсэн гэж таа.
одоо яваг байгаа мó? Сони болоод байна. Миний хувцас нь. Чи гадагш харсан уу? Миний хувцсыг гаргаад өг. Бид хоёулаа хувцас алдсан юм шиг байна. Юу нэ? Чи л ямаа алдсан байгааз. Би юугаач алдаагүй. Тэгж олоод өмсөж. Уучлаарай. Та яагаад намайг загнаад байгаа? Чи гадагшаа нэг хардаа. Чи одоо тэнийг маашин. Буудлын цонхоор юу харагддээ? Байшин барилга харагдана үстэй. Чамаа наа тэнийг тоглоомоо дуусгахгүй би яг одоо цагтаа дуудлаа шүү. Тэг. Дууд. Чи намайг чадахгүй гэж бодож байна уу? Байна уу? Сайн байна уу? Энэ цагдаагийн газар уу? Энд нэг мэдрэл мутаа нүцгэн залуу миний бүх хувцсыг авчиад өгөхгүй байна. Нэг буудлын өрөөнөөс намайг гаргахгүй байна. Хаягийн заагаад үг гэж юу? За тэгээ би хаягийн заагаад үгэ. Та уцаа барьж байгаарай. Юу болсон бэ? Яасан бэ? Уучлаарай. Чи дээр хаана байгаа юм бэ? Байна уу? Ресепшн сонсож байна. Байна уу? Байна. Ресепшн сонсож байна. Танд юугаар туслах вэ? Сайн байна уу? Сайн. Энд нэг сонин жигтэй юм болоод байна. Би танаа буудал сая сэрсэн байхгүй юу? За. Тэгсэн миний өмсчээсэн хувцс, барьж байсан цүнх, миний бүх зүйл байхгүй байх юм. Таны нэр хэм блэ? Миний хүү? Тэ? Миний Ари. За, уцаа барьж байгаараа би хараадах юм. Уучлаарай хаа, ийм нэртэй манай буудалд буугааг байна. Та андуурсан бол та. Би юу гэж андуурах юм бэ? Чи ARI гэдэг хаагаад үзтээ? ARI штэ? ARI. Юу нэ? Та яагаад байгаа юм бэ? Ахаа тоглоод байгаа юм уу? Би чамаар юу гэж тоглолтыг? Тэгвэл таны өрөөний дугаар хийдэй. Тэрийг хэлдэ. Өрөөний дугаараа? За, чи уцаа барьж байгаарай. Одоо. За, уцаа барьчих. Тоглоо.
сонин газар бай. Хаалганы чинь бүх дугаар адилхан юм байна шүү дээ. Хари. Та уучлаарай. Би таны тоглоомыг ойлгохгүй. Бас ажил ихтэй завгүй юм заа юу. Happy holiday дээр уучлаарай. Баярлалаа. Бано. Бано. Энэ ямар яа та газар бай. Бано. Хоёул хаана байгаа юм бэ? Мэдэхгүй. Чи юу санахгүй байгаа юм уу? Юу санахгүй? Монголд. Энэ чинь юу? Надад тийм юм байхгүй. Өчөж. Оо. Оо. Ой, оо. Ой. Оо. Сайн байна уу хөөе? Сайн байна уу? Би түрүүнээс хойш тантай юм ярьлаа шүү дээ. Сонсохгүй юм бол. Юм сонсохгүй. Гэхдээ би түрүүнээс хойш таныг тэрч яах вэ? Би танад хамаг юм алдчихад байна. Тэрийг олмоор байна. Би ямар нэгэн ийм байдалтай гаралтай биш үү, тийм ээ? Сонсдоггүй хөөе. Хэнэ? Энэ хүүхэд нэг юм яриад байна. Сонсоодаггүй. Би танаа буудал буусан хүн байгаамаа. Үгүй буусан ч гэжтэй. Яг эндээ юу болоод би юуээс ойлгохоо байлаа. Миний өмсчээсэн хувцс барьж исэн зүх бүгд байхгүй. Намайг цагдаа дуудаж энэ асуудлыг хөндрүүлэхээс өмнө хэдүүлээ энд учраа олоод хэлтгөө. Тэр үтэг цаас аваад байлгийнэ. Нөө. Очраа би биччихэдгөө. Би арай хурдан бичнэ. Би биччихлээ. Баярлалаа. Би хувцас болон бусад зүйлсээ алдчихлаа. Олж өгч тусал нөө. Оо зөв. Түрүүн хөө маань яриад байсан хүн байх юм. Тийм хүн буугаагүй гэсэн. Буулгүй яа тийм бэ? Бүр эрэгтэй эмэгтэй хоёр хүн байна. Энэ танах хүн биз дээ. Энэ халаад. Үтэг. Би тэнд шууд ярьчих л да тэхүү. Миний хөө. Энэ ярьдаггүй юм. Гүй та ч одоо сонсоод байгаа юм шүү. Аа? Оо та нар ч одоо юу танад ирүү саруул хүн байна уу? Та нар ч яаж чсан газар юм бэ? Хоёроос өөр хүн байгаа мó?
Ашигүйтэй. Нэг хэрүүл юм байна. Чи хатаа тусал. Ахих нь хамаг юм алга болчиход байна. Чи хатаа тусал. Магадгүй чи миний уцыг нэг газар тавиа байвэлгүй. Тийм ээ? Хана авч тавьсан аль өрөөнд хийсэн гээд. Хөөе. Оо, арайчтэй. Сэрэлдэ хөөе. Хүш. Сэрэлдэ хөөш. Таны газар вэ? Хаач яаж гисэн газар юм бэ? Надаар тоглоод байгаа мó? Би цагдаа дуудмаар байна. Уцч байна уу? Наад уцмуцаа аваач ээ. Цагдаагийн хэлдэг сонсож байна. Оосамароо дуудлага өгсөн. За хаана юу болсон бэ? Би нэг буудалд сэрсэн юм а тэгсэн би эндээс гарч чаддгүй. Чи согтуугаа мó? Таж одоо юу яриад байгаа юм бэ? Би тэгж уудаг юм биш. Тэгээ юу болсон юм? Би нэг танихгүй газар нэг танихгүй хүүхэндээ сэрээд тэгсэн миний өмсчээс хувц миний барьж усан ер нь бүх зүйл байхгүй болчиход байна. Наадах чинь бие үлэх юм уу? Таж одоо юу яриад байгаа юм? Би дэрийг яаж мэдх юм бэ? Би энэ явдалд энэ хүүхнийг бас энэ буудлынхныг сэжиглээд байна. За, тэгээд наа чи ямар нэртэй буудлын? За, одоохоо. Ой, та нар юу гэдэг буудал юм бэ? Ой. Бано. Юу яа? Happy Hotel 8. Хотел юу гинэ? 8. Юу ч сонсогддгүй. Алло, чи уцаавда. Бано, ямар буудлыг гэдэг юм бэ? Happy Hotel 8 гэж хэлээд байна шүү дээ. Юу? Happy Hotel 8. Чи одоо юу гэдэг юм бэ? Алив та ярдаа. Та хоёр надгүй нэг юм хийчих чадахгүй нү аа? Сайн байна. Яасан гинэ? Би Happy Hotel 8 гэдэг газар гацчиход байна. Эндээс гарч чадахгүй байна. Хайрын хотел яасан гинэ? Та нар чи бүгдээр хаашаа сонсголоо утаа юм уу? Happy Hotel 8 гэдэг газар байна. Хөдөө ээж дээр байна. Тийм ээ. Биш ээ, юу вэ? Чи гадаад хүн юм шүү. Та гадаадаар яриад байгаа мó? Оо. Сонсохгүй байгаа мó? Happy Hotel 8. Хөөе. Та жаахан тайвшир заяа. Та нар чи надад тоглоод байгаа юм. Өөрийнхөө байгаа газрын хаягийг тодорхойхон надад хэлээд өгдөө. Оо. Сонсохгүй байгаа мó? Happy Hotel 8. Гүй та өөрийнхөө байгаа газрыг тодорхойхон шиг нэг хэлээд өгөөч дээ. Бано. Бано. Би таныг өөрийнхөө байгаа газрын хаягийг тодорхойхон шиг хэлээд өгөөч гэж тушааж байна. Бас чи. Бано. Бано. Намайг сонсож байна уу? Бано. Соо. Энэ миний хавмал гэж хэлгээд яах юм? Танай нуцч. Ой, имэ. Оо. Гүйлэрөө сачд. Хүн байна уу? Юу гор бэ? 1 2 3. Биш. Аль нь юм бол? 1 2 1 2 3. Энэ хаалга юм бол. За хэдэн давхар юм бэ? Нэг энэ бол. Бано. Бано. Айл юм бол. Бано. Бано. Хаалга. Би байна. Би байна.
биш. Яа. Түлийн хаалт. Энэ. Уучлаарай. Та яагаад байн энийгээр эргэлдээд байна? Уучлаарай, сая санаандгүй юм бодож явал орчлоо. Арай. Энэ хүүхний хамсаатны биш үстэй. Үгүй яалаа гэж. Сад уусан уучлаарай. Эцлээ. Яаж байгаа юм бэ чи намайг? Чи яаж байгаа юм бэ? Ортод огч шүү. За. Ортод огч шүү. Дахиад ирэхгүй шүү. Ирэхгүй. Одоо байж. Энэ хаалт төлхөр хаана? Онгорхолох шүү дээ чи. Онгохгүй. Аа? Онгохгүй. Энэ хаал онгоолго. За. Дахиад татахгүй шүү дээ. За битээсээр. Алиш явах гэж. Огч шүү. Гэх юм шүү дээ. Хурд онгоолгооч надгаа. Түрүү онгорхол байсан шүү дээ. Байна уу? Индратай яри. Ямар Индра? Байна уу? Би Индра. Хин бэ? Би чиний хувь тавилангийн чинь хөд чинь байна охин минь. Надад хажуудах залуудаа миний тухай битгий хэлээрэй. Надад итэг, өөртөө ч гэсэн итэг. Би эргэж холбогдно. Үгүй. Байна уу? Байна уу? Хий. Мэдгүй. Юу гэсэн? Хувь заяа маяг гэсэн. Чи мэдгүй. Чи надад би тийм гэж тоглож өгөө. Би чамаар тоглож байгаа юм. Байна уу? Байна. Багаартай яруулаад. Бүш. Чамаг айрыг идэв. Тэ. Байна. Өглөөний минь дайраа. Би чамайг сайхан амарсан гэдэгт итгэлтэй байна. Чи нэг л сайхан амарсан болохоор одоо хоёулаа ажилд орох удаа. Чи юм бэ? Би чамд өөрийгөө танилцуулаагүй юм байна. Би чиний цаг хугацааны захирагч байна. Чи бүгдийг цагт намжуул. Би чамтай эргэж холбогдоно. Хэрвээ миний хэлснээр эсхэвэл амнаас чинь аюул учирч болж шүү сануулж байгаа. Би тэг яг юу хийх ёстой? Би
Би яах ёстой? Байна уу? Юу гэж вэ? Наад тусын дөлий юм шид. Сайн байна. Өвгөн гой. Манайх дуудлага өгсөн үү? Танайх дуудлага өгсөн үү? Гүг. Манайх чи засвартай байгаа шүү дээ. Тэгээ засвартай газар хаалгач байдаг юм уу? А? Энэ манай хүү аа. Манай байгууллага өөрөөр хэлбэл цагдаагийн газар, тоглоомын газар биш. Хинт хууль төрийн талаар ярьж байна. Тадагч юм шид. Юу гэнэ? Бид нэр танаа энэ хавийг шалгаж болох уу? А? Болов яг уу. За одоо. Энэ таны бэлий юу? За. Намайг дахад явцгаа. Та хоёр бусад давхруудыг шалга. Мэдээллийн лавлах 1919-50. Идэх тусам улам амттай. Цагаадын үндэс 11 33 22 77 1919. Шатараа байлаа. Хонх дарлаа. Хаалга догшлоо. 3322 77. Шатарлаа. За ойлгосноо. Шатараа байлаа. Наатхнуудны цэцгийн тайрал эмзэг зөөлөв. Мастер би хүний нүд рүү хатгаж чадахгүй байна мастер. Би зүгээр л чилж зүгээр дар. Зүгээр. Хаалга болоо. Одоо мастер яах вэ? Энийг сайхан боллоо. Ноён пицца 10 жилийн ноён минь төргий. Цагаалгын үдэс 33 22 77 1919. Улаанбаатар олон улсын кино наадам
2018 оны 10 дугаар сарын 22-ноос 28-ны хооронд 10 дахь жилдээ зохион байгуулагдах гэж байна. Наадмын хүрээнд дэлхийн алдарт Канны наадмын найруулагчдын 2-7 хоногийн 50 жилийн он шилдэг кино бүтээлүүд, онцлог орон Оросын шилдэг кино бүтээлүүд болон 2017-оос 2018 онд бүтээсэн Монголын кино уралдаанд шалгарсан шилдэг кино бүтээлүүд болон Канн, Берлин, Торонто, Венец зэрэг олон улсын кино наадамд шалгарсан Австрали, Герман, Колумб, Исланд, Монгол, Оросын холбооны улс, Франц, Чили, Япон гэсэн 8 орны 16 кино бүтээлийг Тэнгис кино театрын дэлгэцнэ. Мэдээллийн лавлах 1919-50. Яасан зүгээр үү? Яагаад вэ? Чамд жаахан цэвэрлэгээ найз гарлаа та. Ари олсон бол хизээч битгий явуул. Цаг хугацаа гол нь биш. Хоёулаан гарах хувь тавилан. Зөвхөн чам зориулагдсан төгс нэг олсон бол хизээч битгий тавьж явуул. Хош. Энэ үстэй.
Наадах уншиж гин үү? Юу унших вэ? Юу ч байхгүй. Наадах уншил та. Энд. Чиний хувцас уу? Минийх биш. Хөөе Хари. Дайж болцсон. Энэ өрөөнд хүн орж ирсэн байна. Яна. Яй. Юу вэ? Хөш. Чи бид хоёрыг гавлаад надад хувц өмсгсөн байна гэдэг чинь энэ өрөөнд хэнийг орж ирсэн байгаа биз? Хин гэсэн бол. Магадгүй. Нөгөө өрөөнд ч байж магадгүй юм байна. Эндээс бэр. Зэрсэд юм мэдв. Алуу. Хөш. Ширэн дэрхий хардаа. Яа л таа. Хаалга онгорхой байж магадгүй. Наашир. Бач. Биенийг. Читерийг. Байна. Байна Индра. Ах минь өөрийнхөө чадахгүй нэг үлцний хөв тавилтаа даатгаж айлта. Ари. Цаг хугацаа хэнийг зүлээхгүй. Үгүй шүү ах минь хөв тавилт сонголт байхгүй. Чи яах гэж бодож байна? Ари хүссэн хүсээгүй чиний хорон бүр чинь тоологдож байгаа. Индра. Хөв тавилт сүрх хүч хааж байхгүй. Ари чи өөртөө болтхий. Надад өгдөг захирал. Ах минь үгүй бол бүх зүйл сүрэн гэж бит. Чи надад утас тавилтаа чи. Би энэс гармаар байна. Тэгээд чи гарацтай чи. Чи бурхан юм уу? Ишээ би чиний цаг хугацааны чинь захирагч байна гэдэг байна. Ах минь хөв тавилт хизээч бооцоод тавьж болтгүй юм шүү. Гадуур чи таш.
Түрүүнээс хойш л хувь тавилан, хувь цаяа гэж яриад байгаа юм. Ямар учиртай бол? Сая бас надад цаг хугацаа. Чи цаг хугацаанд амжих ёстой гэж надад хэлсэн. Энэ бүгдээс бүр залхаж чинь. Өш. Чи үлсэж байна уу? Уучлаарай. Би жоохон өлсөд байна л да. Би явлаа. Яа л та. Наалах чинь угаасаа цоочтой байгаа шүү дээ. Харин чи намайг хоол идэхэд туслаач. Баярлалаа. Чи ингээ хажуу зогсоод тахаар яасан юм бэ? Чи тийш сууч. Уучлаарай. Баярлалаа. Чи хоол идэлтэй. Гүй би юм бидмээргүй байна. Чи харин хурд идэх. Чи наадхасаа жоохон амсалтай ядаж. Амт нь ихтэй ажгүй амттай байна. Хортой ч юм билүү хэм идлээ. Би л ав идэхгүй. Яаж байгаа юм чи? Яаж байгаа юм? Чи ямар муухай өөдгөө амиа ботсон амтан бэ? Чи тэгээд энэ хоолыг хордоо гэдгийг мэдсэн бол намайг идэхээс өмнө хэлэхгүй яасан юм? Бана. Ах юм. Заагамт тавайно. Ганцаараа биш хоёулаа хослох сайхан байгаа мэдтэй. Яах гээд байгаа юм? Би эндээс чинь гармаар байна. Гарна гэхдээ ганцаараа биш шүү хоёулаа. Юу гинэ? Гү тэгээ бид хоёроос өөр юу хүсэж байгаа юм бэ та нар? Юу вэ? Би ер нь ямар шоронд байгаа юм уу? Яагаад миний энэ эрхчлөлийг боогод байгаа юм? Би энд хардаа. Би энэ бүхнээс чинь залхаж байна. Чи энийг харж байна уу? Энэ юу юм? Энэ бүхэн бүгд чамтай холбоотой үстэй. Би ч гэсэн энийг чамтай холбоотой гэж бодож байгаа шүү. Хөө. Би энэтэй холбоотой те. Би энэ бүхэнтэй чи холбоогүй заа юу? Би энд ямар ч холбоогүй. Би чамд энд одоо холбоогүй гэдгийг өөрөөр яаж тайлбарлах вэ? Тайвшир. Жаахан тайвшир. Юунд хашгирсан? Энэ өрөнд хоёулаа байгаа үстэй. Индра сэргэлдэ. Индра. Яса. Айсно. Чи тэний юм уу? За, уучлаарай та. Тоглож штэ. Намайг уучлаарай. Би нөгөө чи өмнө нь ийм нөхцөл байдалд орж исэн үү? Үцээгүй.
Чи бид хоёр өглөөс ирсэн. Чи намайг танихгүй. Би ч чамайг танихгүй. Цохор харсан чинь эзгүй тал дээр ганцхан нутал. Намайг доошо буухад хүлээ авах чинь дүүли хэлв. Цайлгаа шатан суусан чинь дугаар нь энэ буудлын бүх өрөөний дугаар нь хүртэл бүгдээрээ адилхан. Тэгээд намайг чамтай юмараа сууж явахад картн дээр байсан бичиг надад харагдаад харин чамд харагдаагүй тийм биз? Тий. Тэгээд дээрээс нь миний нүмс хувцс минийх биш. Чи юу яриад байгаа юм бэ? Дээрээс нь чи надаар бас тоглож байдаг. Намайг уучлаарай. Үгүй. Тэгээд хоёлаа эндээс гарч идэх юм болов? Мэдэхгүй. Гэхдээ нэг арга байна. Ямар? Чи надад туслах ёстой. Тэгээ. Чи энийг заавал хийн штэ. Аха. Ямар арга? За. Чи нанаас чадахын хэрээр чанга татаа шүү. Гуй. Татаад. За. Чи өгөх гэж байгаа юм уу? А? Тий. Оо чи ямар муухай амиа утсан юм бэ? Чамаг өгчүүд би яах юм? Гү юу гэсэн үг юм бэ? Хэрвээ чи татаад би өгөх юм бол энэ бүхний цэг тавигдана. Тэгээ чи эндээс гарч болно гэсэн үг шүү дээ. Тийм байгаа үз? Би за олон юм асуулгүй шууд тат. Татаа. Сайн тат. Яа. За уучлаарай би чадахгүй байна. Чи татал да. Үгүй ястаа уучлаарай би чадахгүй байна. Чисээ татна гэж амлаа үсттэй. За намайг ястаа уучлаарай би үнэхээр чадахгүй байна. Үгүй чи тат. Үгүй ястаа уучлаарай. Таталтай чи. Чисээ татаад өгөл дөө. Чисээ тусна гэж амлаа үсттэй. Чи татаад өгөл дөө. Яа л та. Чи татаад өгөөч. Яа. Чи яагаад түн дагаад байгаа юм бэ? А? Чи битгий. Чи зүгээр цаашаа болоод өг. За юу? Ари. Чи битгий ингэж л та. Чамаг өгчих юм бол би яах юм? А? Энэ бүхний учир нь олдож ил таараа. Олно хоёлаа. Гүн чи татаач. Оо. Татаа төгөлдөө. Оо. Яа л та. Орооц дуулчих юм аа. Энийг аль шиг. Аль биш ингэлтэй. Доош томголтоо. Заахвай. Бэж. Энэ бүхний учир нь олдож ил таараа. Арга нь олдож ил таараа. Али. Энэ бүхний учир нь олдож ил таараа. Хөөе. Чи яах гээд байгаа юм бэ? Би ямар нэг юм болно гэж чамд хэлээ үсттэй. Байна уу? Байна. Ари. Чи ухах болоогүй. Цаг нь болоогүй болох үгдгүй юм шигтэй. Тэгээд чоолны утгаар өөрийгөө яг утах гэж байгаа юм аа. Бид хоёрыг хараад байна. Хин? Ханаас? Ари. Тэгэхээр чи сайн сонсож байна. Одоо чи амьдралынхаа утга учир хүсэл мөрөөдлийнхөө яг өмнө зогсож байна. Энд даа юу? Биш. Юу гэсэн үг юм бэ? Яаж? Яаж гэж чи хаанаас салахыг хүсэхгүй байгаа. Чамд анхааруулах
цаг явж эхэлсэн. Яг ясандаа алт тэрэг өртөөн дээрээс өдөлсөн шүү. Цаг хугацааны болсон цагтл чамд ирэх чөлөө олдно гэдгийг чи сан. Юу гэж байна? Чи өмнө нь ийм зүйл харж байсан уу? Саяны хүн. Та хоёрыг заавал онгойлгох ёстой гэсэн. Яагаад? Хэрвээ хоёулаа энийг онгойлгох юм бол энэ гавнаас салаад энэ ёрын газраас явж болно гэдэгт би итгэж байна. Код том биш үү? Цаг нь ажиллаж байна. Үгүй. Тэгээ надад годтой яа. Үгүй чи надад хаяач. Үгүй чи буцаага хийгээч. Доорхгүй. Бурхан эрийн хүмүүсийг нүцгэн урлан бүтээж тэднийг хувцалж бас хоолоо олж идэх аргыг заасан. Хүмүүс бурханаас авсан бэлгээ ухааралгүй. Шунал хүсэлтэйн автаж хоорондоо ч тэмцэлдэж бүхий л муу хайгуулсан. Доорхгүй байна. Ширүүлээд ингээд ангац. Юу вэ? Юу вэ? Яарэ л. Бач. За. Наач тоодоо биш шүү. Чи тоож байгаа үстэй тийм ээ? Уучлаа. Индра хэрэггүй шүү. Индра тайван байгаарай. Индра сандарч болохгүй шүү. Индра цаг хугацаа хувь тавилангийн эрхэнд хүн бүтээгдсэн цагаас өнөөдрийг хүртэл мөнхөд оршин байж бүх муу муухайг ялан дийлж байсан тэр хүч бол хайр. Тийм муу шээ. Тэгвэл яана тий. Юу яж? Наач арай биш яваа. Арай л өөр юм байна. Хэний ч төсөөлөг зүйл гэж болно тийм ээ? За бац. Сайн бод. Хэдий дуу байж байна. За дахиад үгүй. За бич. Ширүүлээ. Гөрөөний ба бүгдээрээ биш байсан. Тэгэхээр энд ямар нэгэн 2 юм уу 3 орондоо байж таарна гэсэн үг. Чи сайн тэмдэглэж байгаа үз? За тэгэхээр чи эсэргээр сүлээс. За хөш. Чиний сүйдэр чи зэ. Одоо юу зовоо. Чиний дуртай 5, миний дуртай 9. Үжижтэй ч ямаас. За байж. Дугаар 00. Энэ сүүлийн 3 орно. 6. Руу хайж болно.
ингээд энэ хоёрыг оролцсон. Цаг өөрөө 60 минут, 1 минут 60 секунд. 60 минут. 24. Цаг хугацаа гэдэг нь өөрөө бүтэн жилч байж магадгүй. Тэгэхээр 365 хоног. 65. Хөөе. Тэгэхээр 12. Хоёлоо чи яг аль биесээр танилцаагүй юм биш. Ари. Мэднэ. Индра. Би ч гэсэн мэднэ, Индра. Танилцаа таатай. Над ч бас. Чиний гарч их сайхан дулаах юм аа. Тийм ээ. Аа. Сайхан сэтгэлтэй хүний гарын дулаахан байдаг гэдэг үстэй. Уучлаарай. Ийшээ. За. Нас. Намайг уучлаарай. Зүгээр. Ари. Хэрвээ чи эндээс гарч чадахгүй бол юунд харамсах вэ? Би юу? Өөртөө л харамсах байх та. Яагаад? Өнөөдөр хүртэл чамтай уулзахад өөр ингэсэн хийж бүтээсэн ямар нэгэн зүйл надад байхгүй. Надад ер нь бүтээсэн юм байхгүй л. Магадгүй өнөөдрийн бодол ингээд өөд болох юм бол миний хойноос гашуудаг харамсах хин нэг надад байхгүй. Харин би юунд харамсна гэж? Хоёулаа ч залуу улсууд байна. Хийж бүтээх юм зөндөө байна. Сурж мэдэх юм ч их байна. Тэгээд хамгийн гол нь юу гэж? Хайр дурлал. Хань ижил. Тэгээд хөөрхөн хүүхэдтэй болол. Хэрвээ би хүүхэдтэй болох юм бол вэ штэ. Гэртээ заавал гэрээ асрах жаа. Тэгээл намайг орон дотор унтж яхад манай нөхөр надад өглөөний цайгээд кофе аваад ирвэл ямар гоё гэж чи. Тэгээд би миний нэг бодол мөрөөдлээд нэг тийм гоё. Хормын даашин цөмсөл. Нөхөртөөгөө хормын ортонд ороод гоё нэ. Ари. Нэр очлаарай. Чи тэгвэл яг олон зүйл харамсах юм байна да. Тийм багаз. Хоёулаа код олё. Ямар тэний залуу вэ?
Индра сэрээрээ. Сэрээрээ. Яасан бэ? Цаг яваад байна. Жохон татгалтай төхөө. Индра сэрэлдээ. Цаг яваад байна. Алив. Сэрээ. Тиш, наш. Яй. Тэр. Цаг яваад байгаа үз. Цаг явж байгаа үз. Тийм бэ. Тэр. Цаг явж байна. Энэ юу гэсэн үг юм? Мэдгүй би мэдгүй. Гэхдээ л цаг яваад байна. Харж байгаа үз. Цагийн зүүн одоо зөв яваад эхэлж байгаа үз. Харж байгаа үстэй. Энд ямар нэгэн зүйл болно гэдгийг би мэдээдсэн байхгүй юу? Тэгэхээр өнгөрснөөс ирээдүгөө олж хар. Юу гэнэ? Юу гэсэн юм бол мэдгүй. Чи яагаад би мэдгүй. Өнгөрснөөс ирээдүгөө олж хар. Яагаад заавал өнгөрснөөс гэж? Яагаад заавал өнгөрснөөс гэж? Олчлоо. Яй. Би олчлоо. За. Би чамд хэлсэн дээ. Цагаалгаа шатан цугад дугаар болгоно 3-ын тото байсан гэж. Тэгэхээр эхний цэвэр нь 3 гэсэн үг. Харин 2 дахь цэвэр бол энэ буудлын хаалга болгоны тоо чинь 7 байсан. Тэгэхээр 2 дахь цэвэр бол 7. Харин 3 дахь нь 3 дахь нь яагаад үсгэж? Чи зүгээр хийх үстэй. Юус. За. Үстэй. Хаалганы түлхүүр. Яв, гарь. Чамд залуу ихнэрээ гавлаад аваад явдаг болоо юу гэж харлаа шүү. За яатаа гэж тэ. Тамаач үз. Юун гэмт хэрэгтэнтэй хөөцөлдөөд юун ихнэр хүүхэд маань тайл явж байна. Энэ үгж одоо тийм ноцтой гэмт хэрэгтэй хөөхнө. Улгаач. Бас малууч. Тийм. Өнөө шоронгоос оргоод эрийн сурвалжлагдж байгаа нэг онц ноцтой хүн гэмт хэрэгтэй юм гэж ийм шүү дээ. Тийм. Зөв нөгөө төрсөн эцэг байна. Хойд эцэг юм шиг. Залуу сайхан л хүүхэн байсан ч юм. Арай танд таалагдаад байгаа юм биш үү те? За чи ингэж ярьж болохгүй гэж. Эхнэр хамт яваа. Эхнэр сонсох толгойгүй шүү. Энэ хүүхэн манай шоронгоос 2 удаа орох гэж оролдоод. За тэгээд 3 дахь удаага оргоод ямар ч сургууль болчихсон байсан. Тэгсэн өнөөдөр энэ дүүрэгт хулгай хэрэг гараад нөгөө хотын даргын ихнэр банкнаас их хэмжээний мөнгө авч яваад алдчихж байна. Тэгээд энэ дуудлагаар бид нэр энэ өртөө энэ дүүргийг мөрдөж явж байтал манай энэ нөгөө хэрэгээ эзэн хэн гэргийн тохиол нөгөө эрийн сурвалжлагдж байсан эмэгтэйг миний өдөрдөж байсан баг өөрөөр хэлбэл би барьж явлаа шүү дээ. Тэгвэл чи ч одоо топ нэмжтэй аа. Энэ төр сохорчоогүй одоо. Зөв. Одоо тэгээд хаа орч. Одоо хаа орч. Яах нь? Албаны нууц гэж нэг юм байдаг шүү дээ. Тэгээд. Энэ хүүхнийг чанга тэглэмтэй
төвийн шорон руу хүргэж өгчөөд буцсан да. Дүүн ийм л ажилдаа явна. За. Дүүн ажиллаа хийхгүй болохгүй. За, байт. За, байцгаар. Би их хичээлээдээ боллоо. Би гээд тахтай яа. Бид хоёр гэж хэлээч. За, явцгаая. Явъя л да. Очлаа. Хоёулаа дахиад хизээ нэгэн цагт очих болов. Цаг хугацаа харуулах үз. Цаг хугацаа биш. Хойд тарилга гэж. Хоёул энийг яах юм бол? Нэрээ. Энийг үү? Энийг яах юм? Хов тавилан л харуулна үз. Сайн байна уу? Сайн байна. Та эрэндээс багхгүй. Ялангуяа чи. Та нөгөө утсаар яриад исэн хүн байх нэ? Чи одоо л зөв ойлгож байна. Уучаараа. Таны даалгаврыг битээ биелүүлсэн шүү дээ. Үгүй. Үгүй. Хоёулаа биелүүлэх биш. Чи ганцаараа биелүүлэх учиртай байсан. Та хоёр өөрийн цаг хугацаатай та хов тавилангаас зугатаж өөрийнхөө цаг хугацаанд захирагдчих амьдрах ёстой. Гэвч чи одоо юу гээ хүүхдүүдийг захнаад байгаа бэ? Эдгээр чинь аль хэдийн хов тавиланг олчихсан залуусууд. Тийм ээ. Би чамайг миний ажилд битгий оролцож бай гэж хэлсэн баха. Хүний амьдрал хов тавилан цаг хугацааны эрэхэнд өртөөнөөс өртөө хүртэл уралсан. Хов тавилан цаг хугацаанд захирагдахгүй байхад цорын ганц боломж нь хайр. Төөрөгдлийн түлхүүрийг цоожийг тайлахын тулд хайраар нэгдэж хамтдаа байх хэрэгтэй. Тэгж чадвал цагийн зөв эргэж хайртай хосуудын галд тэрэг хамгийн зөв өртөөнөөс хөдлөх болно. Эндра хов тавиланд би цаг хугацаанд хүлэгдсэн байна. Харин бид хоёр хүлээсийг тайлж хайрын өртөөнөөс хамтдаа хөдөллөө. Төгсөв. Эрхэм мөндөд бүгдэн авчтай. 25 дугаар гал тэрэг 250 дугаар 250 дугаар өртөөлөл буухан бод буугараа. За бид гороч.
бас сайхан явж ирлээ дээ. Харин Тэглээ. За. Дахин уулзтлаа. Баяртай. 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 Бид нар хүн хайж юм. За. Баригдгаа. Өчигөр. Оо та. За. Аха. Баларсан. Яс. Нөгөө агийн агч нь алдчихсан. Юу? Ямар агийн? Ягаа нөгөө алуурчин. Тий. За. Би явлаа. За. Сайн яваа. Одоо би буух гэж. За, сайн буух. Өрөн авч. Хамар дараас алдчих юм аа. Одоо яах вэ? Дарга галтрагнаас үсэрсэн юм шүү. Үгүй ээ. Дарга эсвэл өөр өртөөн дээр буудсан болов уу? Тийм байх учиргүй. За ямар ч үсэн. Нэг ч хэрэг үлдээлгүйгээр галтрагны гадаа бас галтрагны доогуур дээгүүр бүгдийг нэг тэнгүү шалгана шүү. Явцгаая. За баяртай. Баяртай. Уушлаараа энэ доороос чинь тийш авах гэсэн. Доороос чинь би тийш авчих. Энэ таних уу? Агина. Агина. Миний цорын ганц хүсэл юу болохыг чи мэдэх үү? Чамдаа итгэх бас хамтдаа твчиж магадгүй тэгж олдсон хайр зүрхээ чам. Би чам дээрээ заавал очно. Жаахан түлээч. Чи юм суллагдах чам. Үгүй дээ хайрт минь. Би энэ дөрвөн ханы дунд ингэж дуусахыг хүсэхгүй. Чамаас ахуулж чадахгүй. Хайрт минь. Чи ойлгож байна уу? Миний дэсвэр дэвчээр минь барагдаж байна. Би эндээс орохоор шийдсэн. Орохоо. Учир нь гэдэг сайхан л да. Гэхдээ оргоно гэдэг чинь дэндүү аз дурсан эрг юм шүү. Би бүгдийг бодсон хайрт минь. Би энэ хотын хаанигтай газар нуутна. Хоёулаа энэ хотод уулзаж болохгүй. Чи сүүлийн цагт авснаас хойш 3 хоногийн дараа даваа гарагийн суудлаар гараарай. Миний наг зах надад туслах бол. 3 дугаар галт. 7 дугаар таслах 9 дугаар суудлаа шүү. Хэдүү явах хэрэгтэй байна. Чи санаж байгаа зү? Чигт хоёрын анх учирч байсан 252 дугаар өртөг. Хоёулаа тэр өртөөн дээр уулзцгаая. Би нөгөө таслбараа хайцсан юм шиг байна. Би уг нь 7 дугаар таслагын 8 дугаар судлахгүй юу? Гэхдээ тэгээд таслбар байхгүй бол гогоо зурчихгүй тий. Чамдаа хэлэх чухал юм байна. Би чиний хүлээж байгаа тэр хүн чинь. Тэр хүн чинь биш. Одоо явах гэдэг. Яаж юм? Дүүтэй туслаач. Яаж юм чи? Ойлгосонгүй. Чи юу яринд вэ? Би нэг жилийн өмнө чиний амьдарч байсан байранд чинь шинээр нүүж ирсэн хүн байгаамаа. Нөхөр чинь чамайг шоронд оромгцэл эндээс бүр мөсөн явсан байлээ. Тэгээд би энэ байрнаас чиний эзэмгүй загтлуудыг бүгдийг нь олсон юм. Би чиний загтлуудыг уншаад яг наад шиг цаг хугацаа, хувь тавиландаа төөрсөн чиний ганцаарлыг чинь би мэдэрсэн юм. Би загтал болгонд чинь дурлсан. Тэгээд нөхрийн чинь өмнөөс чамд загтал битсэн юм аа. Би чамдаа дурлсан агина минь. Улгаач. Бас алуурчин. Тийм. Би чинь алуурчин. Чи буруугүй. Чи алуурчин биш. Шаронгоос ороод 90 сурвалжлагдаж яваа. Онц ноцтой хүнд гинт хэрэгтэй эмэгтэй чинь энэ чи алуурчин биш. Чи яаж мэдэж байгаа? Би мэднэ. Чи хэлбэгцсэн. Чи хүндүү. Хойд эцэг нэгсэн. Би чинийхээ загтлуудыг уншихгүй. Би чамайгаа улам их таньж яг л өөр шиг өөрийгөө юм шиг мэдэрдэг. Бас юу гэж? Би уран зохиолын ном уншиж дөөр театр үзэх мөртөө гол дүрийн эзнийг нь хинээр төсөөлдөг гэж ганцхан чамаар л төсөөлдөг. Хааш нь хөтөлж байгаа хувь тавилан гэж нэг.
Би яг өөрийгөө ойлгох боллоо. Би цаг хугацаанд захирагдав. Алуурч нэрцүүлсэн эмэгтэй. Өхөл амьдралын цаг дээр байв. Энэ хүйтэн хааны дүн. Чамаас ирсэн загтлын үгс надад гэрэл байд гэдгийг түн рүү хүсэж тэмүүлж хурж очиж болно гэдгийг л мэдрүүлсэн. Би шийдсэн. Чиний хайрын үгс. Чиний загтлууд үргэлж намайг аз жаргалтай болгож энэ тамаас аварсан. Намайг болцсон газар хүлээж байгаарай. Би чам дээр заавал очно. Чиний Акина. Хань хажуугаар цөлөрч. Бид таньдаг юм байна. Манай зэмч юм байхгүй. Бид нар ажиллаар яваа юм да. Энд ямар ч зочигч үлдээв байна л да. Бид нар онцностой гэмт хэрэгтэй арга байна. Манай ямар ч юм байхгүй. Та одоо та чи ямар хүний ойлгох юм. Би танд хүний хэлээр хэлж байна. Ойлгож байна уу? Хүний хэлээр. Манай ямар ч тэр өрөөг шалгачаад бид нар өөрсдөө гараа явж байна. Манай тэр өрөөг ямар ч юм байхгүй. Энэ бүх зочигч нар буучаад байна. Ойлгож байна уу? Бид тэр өрөөг шалгачаад тэгээ гарчих болохгүй. Би танд хүний хэлээр хэлж байна. Ойлгож байна уу? Энэ цагта бид нар онцностой гэмт хэрэгтэй хандсан ойлгож байна уу? Хувь тавилангийн цаг хугацааны огтлолцоос бид нэг оллоо. Загтлаар зурагдсан төөрөмийн хаа хүртэл үргэлжилж, хичнээн саадыг давхаар зурагдсан бүх амьдралын галт тэрэг дараагийн өртөөрөө хөтлөж байна. Аялал үнээр дуусах. Монголын ариун голомт
Зайхтэйсэн гигэн хүлээс дандаа ихчиж үрд мөнхжинөө эрэх Монголын зонтой ардууд эрхчлөө жаргалыг эзээ жаргалын түлхүү өчлийн дуудагур жамсалд манай хорон мөнтөвэй Oh